зүйл байгаа гоо болохоор во юутэс гам шиг орох стокс гоо зүйл with the spot the яг там шиг одоо намайг кад иргэн төрд энэ бит ту сайхан дан шиг өргөж бусдаас одон байсан уурсгал дагуулсэл хосон мөрөд шоуд мөрөд чим бидээч би үнцэг боддог гүнээ санда бих гоо болсан үх би түг бүдээ чаддуу болж нэ бих гоо бидээч сайх Улаанбаатарын супер квесенсэний хоёр дахь өдөр шилэг 8 багийн тоглолт гэдэгт хүлэн боллоо. Please welcome Team 5-way, 4-way Clients. Number 0, Austin Derrick. Number 14, Kaizen Wang. Number 18, Brady Bart. Number 13, Yan Harina. Rakoto to Malala. Ulaanbaatar Super Quest Series, Shielding 8 багийн 1. Сансар багийн өгтөөсхай. Хоёр дугаар 8, Олдбаатарын Инхватер. Хоёр дугаар 5, Даасан бүгийн Дэлгэрнийом. Хоёр дугаар 7, Ариун Болтын Аранд. Хоёр дугаар 6, Инхватын Дүдгөө. Өдрийн мэдээг өргөн ирэх юмд үзвэжтэй Торнор Спорт Network-ийн та бүхэнд. За Улаанбаатар Супер Квест 2024 3 сар 3 сасан бөмбөгийн тэмцээний за UJR-ийн ордноос 2 өдрийн турш шууд амжуулж байгаа. За энэ хүү өнөөдөр 2 дахь өдрийн шууд амжуулалтын эхний тоглолт. За манай Монгол улсын сансар багийн эсрэг за Тайваны Taipei Forward Knights баг бол хооронд очиж байгаа гэсэн болсон. За энэ хүү тоглолтын Солонгос болон Сербийн сэргэжтэй 2 шүүгч шүүн тэнцлээ явуулах юм байна. За сансар багийн маань хувьд хэм бол энэ тэмцээний бол чансаагаараа тэргүүлээд A хэсэгт багтаж ороод за хэсэгтээ Японы Yokohama Beef-ийн 21-7-ийн хэцээтэйгээр хоцсон бол за Баян Онгор багийг 21-9-ийн хэцээтэйгээр хоцсон байгаа. За харин Тайвана багийн хувьд хэм бол C хэсэгт өөрчлөгдөж орсон. Бидний хувьд Утсунамиг 21-9-ийн хэцээтэйгээр хожигдсон бол за Цэцэнмиг Даатар багийг 21-10-ийн хэцээтэйгээр хоцсноор энэ хүү сансарлах шахт руу буюу шүгийн амийн одоо шинэ нэм баг руу төвшөлт хийсэн. За энэ тэмцээний финалцсан хоёр баг нь бол Улаанбаатар Warriors төр тэмцээний эхийг авна. За төрүүлсэн баг нь шууд үндсэн хэсэг рүү орох бол за хоёрт ороод бол финалцсан баг байна. За уртсан шатнаас тэмцээнд орох уугаа. За тоглолтын эхний оноо Даваасан бүгэн дэлгэрний задгаар будтай талбай оцсож авч байгаа нэг оноо авсан. За энэ 14 дугаартай төч ийний хилцвчээ төвлөж үлдэн шүү. Бис хурдын шилдэг хамгаалагчдод их хэл хэцүү тоглогч байлаа. За доор дэлгэрний юм ахаас уларсан. Дараалал 2 удаа авсан. За мэдээж нурууны дундж өндөрлөх юм бол манай зэлгчүүд 50 илүү. За одоо хамгийн намхан тамирч маань одоо энэ хотын төлөвөнд байгаа. Одоо та амьдрал 25 см. Замстар бол яа нэг 16. Дэк 16. За кадра гарах үе нь болчих юм. Тэгээд амжилт байгаа. За энэ одоо шилдэлт оновчгүй болсон. Экватор самраас үгийг авсан. За өөрөө залаа цэвэрлэж байгаа энэ дээр. Анан доор Забертанда Дэк байралтай бөмбөгөө авцсан. Нэг мөргө зай гаргасан. Багийн 3 дахь оноо. За яг энэ дотоодын Тайван энэ хоёр тоглогчийг ерөөсөөр шийдүүлэх юм. Энэ зөндөр өвтэй шийдэе гэсэн хэсгийг шатнаа. Яа тутгүй.
доор хатэл хөвсөнд амжилт. За энэ удаа уншуулсаад үтэж хамгаалагч урднаас байрлалсаг амжилтыг салгаад авцсан. Төлгөөний нэг хуурмын хөдөлгөөнөөр харгалаа өөртөө цаа гаргаад амжилтыг өгсөн. За давталгын оновчтой. Төлгөө. За доошо кадра салгаад гүйсэн. Кадра гоё хөдөлгөөн. Авирусо бодтойл байруу дайрахад бол манай багт ямарч асуудал алга. Нэг оноонуудыг бол ерөөхдөө байралтай бодтойл байруу нэлтрээд орчгол юм бол төвгөөхөн. Одоо юм смаш үсгэж гал манай төвгөөд баг. Бүрэн дүрм боломжтой байна. За 50-р багийн хөвдөх юм бол дотоодын хоёр тоглогчтой дээ. Францын иргэншлтэй мөн хоёр тоглогч байгаа. За яг одоо юм бүмгтэй байгаа тоглогчийн хөвдөх юм бол 2007 он 16 онд юм уу оюутны дэлхийд орж байсан. За гэхдээ бас манай одоо инкубатортэй тоглож исэн байж болшгүй. Инкубаторын хувьд 16 оны оюутны дэлхийн аваргын одоо аваргын алтан медалийг за Сербиг хожиж авч байсан. За тус бүрэлдэхүүн тийм бол инкубатор байсан. За буруу сонголт бацалгүй байсан санагдаж байна. За гих хэмжлэл тоглож төр байсан да. За төлгөөний шилдэлт оновчтой болсон. Багийн 6 дахь оноо олсон. За буцаад өөрөө энэ дээр нэг эсрэг хамгаалтан. За ийм хол сайн дэрнүүд төрөнд бод доош оруулах хамгаалж ухаан өгөхөн. Дахиад за энэ дээр шидүүлж болохгүй да. Өөрөө бодтой талбар оруулах өөдр товтлого оновчгүй. Анади самбар дүлгөө өөрөө бодтой талбараа дайрсан буцаага задлсан. Ана 47 дээрээс явуулж гоон байна. Шидсэр дунсан. 8-2. За эхлэлтийг бол маш сайн тавилаа. За хоёр хүлний завсраа гаргаж өгсөн дамжуулт дээр дүлгөө энд маш ухаалаг алдаа гаргасан. Нэг оноог ерөөсөө нэг алдаагаар сольчлоо. Энэ бол байж болох алдаа. За ерөөсөө шидэлтэн дээр л авч байгаа бол бодтой талбайд бол мэдээж манайхан бол илүү хурд тоглоод байна. За антик. За дэлгүүрийн мэсэр шахаад явсан тоглоо амжилтгүй. Маш хурдчис алдаа нэхэд үлдчих ба. Ананд. За кадраг л санаа морсон буцаага доош өөрөө зөрөөд авсан. Дахиад нэг илүү дамжуулалтаар задлсан. Дэг хоёр дээр гараа шидсэн. Шидэлт амжилтгүй. Эндэр гар дээр ахгүй юусэн шидчихэд байгаа гэдэг. Агаар тэрийг удаан тогтсон шидэд байгаа заанд энэ хоолтраа алдаа олцсон ус. Эндэр ухацсан байна. Аян гурсаа олсон шидэлтийг. За 50-ны багийн яа ракото маалаала гүстгэр болж байгаа юм байна. Чөтөр шидэлт оромжтой. Орхон оолсон задык доор байртаа бүнди яваад бүгээр их бай ажилласан шүүгчэнд алдаа гарсан гэж үзсэн. Зя тань форпатын ихний алдаа олж байгаа юм байна. Тамич төшөлтөй багийн ялагч даваа самбуугийн дэлгэрний гүйцэтгэл болсон. Тэгээд манай үзэгчдийн одоо мэдчихэж байгаа шиг сансар багийн үед энэ удаагийн тэмцээнд яг Монгол улсын шигшээгийн дөрөв тамирчнаар одоо бага бүрдүүлж орж байгаа. За тэгээд манай шигшээгийн залуучуудын хувьд гэх юм бол за олимпийн ирэх бол хоёр тэмцээн үлдсэн. За 5 сарын 3-аас 5-ны хооронд Японы Отономияд зохиогдох олимпийн одоо нэг ирэхийг олох хоёр дахь тэмцээн хүлээж байна. За мөн олимпийн ирэх бол за 3 дахь буюу сүүлчийн тэмцээн за Унгар улсын Дубрисэн хотод 16-аас 19-ны хооронд олимпийн за үлдсэн 3 ирэхийг олох ийм хариуцлагатай тэмцээн байгаа. За юу ч одоогийн байдлаар бол олимпийн ирэх авсан эрэгтэй эмэгтэй 4-4 уулсан байгаа. За эрэгтэйчүүдээс нэрлэх юм бол мэдээж чансаны оноо зэргүүлэх Цэр авсан, Америк авсан. За бүгд аав хөтөлдөр дуулсан авсан байгаа. За сая Хонконгийн тэмцээнээс Лату нэг ирэхийг олж авлаа. За эмэгтэйчүүдээс гэх юм бол чансаны оноогоор ус зэргүүлэгч хатад Франц, Америк гэсэн 3 улс авсан байгаа бол за Хонконгийн ирэх болохоос Алрушан. За түүхэндээ анх удаа энэ сагсан мөнгөний спортын төрлөөр олимпиад оролцох болцлоо англаа. За ингээд үзвэл тоглолтын эхний TV time out цахилгцсан. Я TV time out-ийн хугацаа дууссан. За доошо төлгөө салнаа. Эндэр бол
Бастаа манай авгийн нэрийн утсан довтлохоо доо. За ихтэй дөлгөөний довтлохоо угаагаад гараад ирсэн энэ бөмбөг сая. За манай ахгүй шүүснэ дээр яалцчихв. Акото Малалагийн бизнест гарчлаа. Ядик Ананд маш их засаан дээр гой сулрсан шүтлэг явуулсан амжилттай. 12-3. Нөгөө талаа зайг нөгөө шидүүлж байгаа маа. Шидэлтэн дутуу гарсан. Ана захаа шидэнтэй энэ дээр. Шидэлтэн дээрээс хоёр дараалсан шидэлт байсангүй. За Дик самраа сүнгийг авсан кадраар чиглэн амжилт арай өвчтэй очлоо доо. На баруун талаар зөрөөд явсан инхватрын гарыг тэгж тойруулах гэж бол хэцүү байна. Нуруу намтай тоглож. Ананд нэг заслаа авах юм болов гэсэн суурин дээрээс шууд шидэж байгаа юм байна. Зайрам бол тийм ананд. Энэ төвдөө түнхээр онцгой шидэлттэй байгаа. Ерөнхийдөө яг одоо хуучин бэлтгэлийн хэлбэр ананд бол хэрэгжсэн байгаа. Баруун Ази аваргаас хойшоо тийм болоод үүрхийг хөтлөхөөрөө бүр илүү одоо нэмж авсан да. За дэлгэр нам бас хийч болох гэж тодорхой галчж байна. За зүүн сайд стептэй хоёроос явуулсан шил амжилтгүй. Дэлгэр нэм. За бутаа дамлын гарт бөмбөг ирсэн. Доош кадра салаад гүйсэн. А тэгээд 50 авагийн үед яг л 3-3 сагсан мөнгөний торшлого их нэмгэн байгаа ялцчих. Ерөөсөө энэ хамгаалтуулсан тоглоон дээр одоо юм ойлгоцлох их муутай байгаа л юм даа. Сатек самраас мөнгөийг аваад анан хаад явуулсан. Энэ одоо шийдэл амжилтгүй. За доор кадра самраас мөнгөийг аваад бас гараас арай өвчтэй гаргалаа да. Оны хэрэг 16-5 байгаа. Ятагаар гад явуулсан амжилтгүй байна дээр. Тэгээ алдаа гаргаж байгаа юм байна. Сэзэн дээр сэлсэг оруулах тактик алдаа гаргаж байгаа. 51-ийн 3-т тавсан. Яг сансар багийн хувьд хэм бол хэсэгтээ тэгээ 2 тугаар тэгээ хойлын минут 21-д туу гаргаад амжилт байгуулсан байна. За 50-ын 4 бол багаас өөртөө мэдлийн цор ганц зүйлийг залчлаа амжилт. Дөлгөн бүгний ард ирсэн. За Текс нэг заслаа аваад цаг кадрад өгсөн. Дөлгөө. За Тек доор одоо юу гэдэг юм дээр байрлал авчих болоо гэсэн. За хамгаалагч урдуур нэг ухсыгээд бүгнийг хатгачлаа да. За энэ дэр цай аягүй шидчихэд байгаа юм. Гар дээр авахгүй бол өрнөх болгоомжлохоос бол одоо буцгүй юм тоглож байгаа да. Ерөөсөөр гар доор л авах юм бол шууд шидчихэд бай. Дөлгөө. За унаад явуулсан. Гоё дөлгөө. 16-5. Шугам дага цаашаа давжруу зарласан. 2 оны шидэлтэн амжилттай явуулсан. 16-7. Дэлгэрний юм. За гар дээрээс инфатор бүнгийг авсан. Буцаа доошо зөрөөд за дамжуул цэвэрхэт их гоё ирсэн. Дэлгэрний юм төгсглээ алдаж байна. За хоёр ч өндөр амлагчиг өөр дээр таа доошо явуулсан. Кадргийн гар нэг удаа дөөрөө давтхааны ирчээ содруулсан. За ихтэй юу ч давтхаа төгсгэж байгаа юм байна. 16-8. За давтарч их гоё ийж өгсөн. Алаа гаргаж өгсөн өө. Хоёр баг харилцан дөрөв алаатай. За Кайзе Ванк гэж энэ дөрөв чихээс аргагүй их ядарч авах шиг байна. Ачаалтаа ерөнхийдөө баг сэлгэн суусан гэдэг. Талбай дээр бүхэн минут өнгөрөөлөө. Нилээ ачаалтаа амсхан өндрөө гарагдлаа. Яна ар дээрээс бүгэн үлдэж оч шууд явуулсан. Шит төлөвдөө гараад ирсэн дөлгөө. Дахиад боломж багтаа хадгалж үлдээ. Яа тааш кадраа салаад үсэн нэг байна. Яг л Ананд уулын инфатро 2-ын доош зүүж үсэн юм аль хэрэг тоглолтын дуршил явлаа да. Тэгэний багцны өрөөс амгалахчраа өгдөг олдсон гэдэг. Ананд дээр бас ялчгүй одоо давхардаж чөө шидүүлэх цайг нь одоо хааж блоклохгүй бол бас хэцүү байна л да. Тэгээд ялчгүй хоёр амгалахчиг ананд бол өөр дөр татчихад байна. За ингээд үзвэжтэй тоглолтын 2 дахь тий тайм аут цахалагдсан. Bye.
Тэгээ 50 багийн давтгаа. Монгол төр бомб гэрсэн. За өндөр хамгаалагчийн эсрэг цагаа доор үрж байгаа юм байна. Дэврик. Ой төгсөл хийлээ. Сүүлдөө юу яаж боллоо. Яамаа доош. Дэг салгаалгүйсэн буцаагаад үрж байгаа юм байна. Дүлгөө 45 дараас явуулсан. Шил арай өвчтэй гарсан. 17-9. Хоёрын голоор дайраад орсон. Элитчтэй төлөвлөж байгаа ялцч юм. Уур чадвар нуруу намл болохоос биш. Одоо уур чадруулах хүндрэв байгаа юм. За дэлгэр юм гоё иргсэн баруун мулгсан. 18 тухайн өдөр л зангуйлаа шууд 2-оос явуулсан шийдэлд оноч гоо ракута малала. Өөрөх боломжийг үүсгэсэн. За шатч үзсэн дэлгэр дээр ойлцсон байдаг. Алдаа гаргаж өгсөнчлөө. Алдсан 5 алдаа. За Австин дээр гэж чинь тэг дугаартай төлөвшөж хөлтэлтэй байгаа юм болоо та ер нь их өөр өөрхөн цэлцэн центрөөр суугаад байна. Газар зөөр мэдрээд байгаа юм болоо. Энэ талбай дээр одоо хамгийн бага минутын өнгөрөөсөн сонирч байна да. За энэ хотор буцаад анан цасландраас гарч ирээ. За хөлбөр нам эргэцсэн аястай. Үнэхээр толгойг нэргүүллээд сая. Хоёр цасландраас одоо дүлгөөний энэ хоёр цаслаа бол явахгүй явлаа. За нөгөө талаас оног 11 дээр аваад ирсэн. Эквадор завцаа дандаа логон дээр шууд явуулсан. Шидэл хүзүүлсэн. Кадра 2 дахь болжиг үсгээд дахиад анандад өгсөн. Ан 45 дээр эс. Шидэл байдгүй даа. За түлгүү. За тогтгоор шийдэж байгаа юм байна. Түлгүү нэг кросс даад буцаад кадрад өгсөн. Кадра нэг фейк энд оф. За хойшлын оноо дээр аваад ирсэн. 2 дахь оноо олсоо ракута малала буцаад араараа дамжуултыг үгсэн. 2-оос шидэл дунж байна. За манас тавчд бол одоо хожоо авах үрд өнөг байна. Анан за бодтой төрөө дайрж аваад алаас авсан. Чүлөтик шидтдик үүсгэн. 50 багийн 6 дахь алдаа. Зяанад шидэлтэй амжилттай болох юм бол тоглолт өндөрлөнө. Манас лоочуд шигшээ 4 багийн нэгээр нэрлэгдгэр болсон. За чөлөө шидэлтэ алдсан. За шууд 2-оос явуулж байгаа юм байна. Шидэлт дутсан дэк. За бодох талбарууд арьсан. Дотлох оновчтой болсон. Мистер Мара сансар баг маань үзвэчтэй. Улаанбаатар челленжер. Улаанбаатар супер квест тэмцээний шидэг 4 багийн нэгээр их нэрлэгдлээ. За 50 багийг өтөж. 21-13 харьцаа дараа 8 ононы зөрөлтөд тулуу гаргаж ирсэн үзвэчтэй. За эсэг хугацаан завсарлаа дараа жоохон тодорхой дараа гэж үзье. Шудангуултын ерөнхий ивент эдлэгч Energy Resource. Мэдээж гоё юм ямар ч бэртлээ ерөөхдөө
хилээс аялаашурсан. Тэгээд одоо ямар тааш эхний тэмцээндээ тэгээд энэ 3-3-ийн бас нэг яг үндсэн нөө эрх хот тэмцээнүүд яг одоо чинь суур төр эрх хот тэмцээн байгаа. Тэгээд анхны одоо 3-3 үлдэр хичээний яг үндсэн бэ. Таны хувьд энэ удаан Сансар болон Улаанбаатар багийн шилдэгүүд хоорондоо нэгдээд Сансар багийн нэрийн өмнөөс Улаанбаатар Сүлбүтэй тэмцээнд орж шүү дээ. Тэгэхээр үзэгчид цаашдаа Олимпийн тэмцээнд энэ багаараа оролцох юм байна гэж ойлгож болох уу? А ерөнхийдөө бид нар яг зургуула 6 багийн гишүүдтэй бүртгүүлээ бэлтгэж байгаа Олимпийн тэмцээнд тэмцээд а энэ тэмцээнд бол яг одоо энэ Японд оролцож магадгүйгээд энэ дөрвөр ямар тааш төрөлжил Азиаар гасан бүртгүүлээрээ тэгэхээр энэ тэмцээнд нэг 20 маягаар нэг тоглоё гэдгсэн байгаа. Тэгээд нөгөө намайг бэртлээс ирж байгаа учраас ямар тааш ингээд тоглолтуудаа нэг ингээд нэг тэмцээнд яг оролцож чинь нөгөө нэг яг тоглолтын болсон юм байна. Надад аргийн тоглолтууд нь амжилтсан. За Shut up, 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 sh
Zinsenko, Sagamihara. Number 3, Alexander Petrovich. Number 2, Lazar Popovich. Number 4, Kenya Igo. Number 1, Yuta Kusano. Saitama Fox. Number 3, Tomoyo Oshia. Number 4, Ryo Ozawa. Number 2, Devin Richard Yuriga. Number 1, Jan Dimsa. За асуултах шатны 2 дахь тоглолтын хөвгөлтөд бэлэн болсон байна үзвэчтэй. За Японы 2 баг хоорондоо уулзаад харнаа. За энэ жил бас Япон одоо яг дотоодын үндсэндийн 3 өсөр 3 үндсэндийн Япон улсынхаа авраг болсон Сайтама альбус. За нөөтэс Сагамихара гэх 2 баг хоорондоо уулзаад харнаа. За энэ хүү тоглолтыг Владимир Ускович Серби шүүгчүүд бол за мөн Гүрнээ Батрын Бурмаа гэж манай Монгол улсын олон улсын шүүгч маа. Олон улсын зэрэгтэй шүүгч маа. Тэгэхээр хамт дэнсэх юм байна. За Сайтама альбасын өвдгөн бол хэсэгтээ 2 өдсөн. За хуулийн дугаар цаа 21 дугаар гарч. Энэ хүсгээ тэргуулэн гарч ирсэн бол за Сагамихара багийн хувьд хэм бол би хэсэг тоорлоод за манай Улаанбаатар МНЖ-ийн 21-15 байсаг дараа ялж хүлээсэн бол Баянгол Донгсийн 22-өсөө хоцорын хүү. Стро шатрын олж ирсэн. За тэгээ 3-3 өдрөд хэлээд болсож яг Япон улсад бас яг олон улсын зэрэгтээ одоо супер тестүүд нь 2 ч удаа зохиогч гаргацсан. За нэгэнд нь Лосан төрүүлсэн. За нөгөөтөнд нь Бород тоглоос за Сайтама төрүүлж гаргацсан баг шүү. За Сайтамагийн хувьд бас форм их хүндрэлтэй байгаа. Ерөөсөө 3-3 өдрөл завсарсан хийж байгаа дотоодын одоо Японд маш олон лигүүд болдгийг энэ 3-3 одоо хувийн хвшлийг бичсэн байгаа. Тэр лиг болгонд ерөөсөө орж байгаа. Форм бол хүндр байгаа. За Рио Азава пункт Ян Димсар. Димсар хөдөлгөөн дээр зөрөө туцаага задлаж байгаа маа. Гелэгийн давчин дээр айл сул шийдсэн шил арай дутуу гарлаа. За Попович гелэн хөв зур тавьчихсан шүү. Жалаа гарсан гэж хэлээ. За Попович хаалтаа үлээж байгаа маа. Яг өмнө нь ард гелэг нэрсэн амархан хэсгээс ирэн шил тийм болох байгаа. Очай. За доош шууд гэлэгэн бөмбөгийг авсан. Тогтын нэртийн нэг оноо. За Попович хилээ алахд болцсон баха. За яалч тоглохоор хөдөлчихө үү. Хөдөө зөөчих гарагдсан. За доор Ян Димсар бөмбөгийг авсан. За хусаа нөгөөш хаад явсан. Нэг оноо авлаа. За Лазар Попович буцаад санаа бүмгүдэж авахтай заас алдах төглөө шүү. Попович нэг цааны араас шууд явуулсан шийдэл амжилтгүй. За Руя Осоогийн самраашид тэлсэн болсон. За очоод жахаасан. Тэмүүячүй ярцаа л даа. За энэ төвт довтолгооны алдаа гэж үлдэж хүм бай. Тэгээд үүсэл алдаа үлдээ. Заино. Сантра Петрович хоёроос явуулсан шилт амжилттай. Петрович бас 3-3 багц төрттэй болчихоо. Тэдний дуудагийн вор тур одоо Хорватын Загреб байгаас оролцоо гэрчсэн. Энэ тоглогчдоо Гелэгний давтан дээр халаа гарсан, бүм зэрэг тунсан, нэмтиг шилдэг үйлдэл болж байна. Санаш хатасан зан. Араас нь хоёр дахь удаа гэрээ ино. Үксан амлын дээр алдаа удаа өрчлээ. Яа дээр хэрэгч гэдэг нь юм бэ? Энэ жилээс ахуулгатай сайтама багтчихсан. Энэ бол зүгээр байна.
Тэгээ папа үуч хүчтэй хүн дэр хамгаалт хийж байгаа. Доошо иймээ судлагсан, озоовад гэж алдаа гаргасан. Яг ухаалаг алдаа болсон. Цагаат зүгээр үуч алдаа гаргаад багтааг нь хэлж байгаа. Папа үуч. Яа доошо, доошо зүрхэн дамжуулт. Яг гар дээр нээсэн нэг оноо авсан. За Сайтамагаас 2 онооны оролцоо шилдэг их зөөх ирсэн. Озава 45 дараа суулсан. Дутуу гарлаа. Хаад алдаа гарсан гэж байна. Сайтамаад минь нозоо удаатай үгүй лээ. Зайно. Попович гар дээрээс мөнгө авсан. За Попович юу гэсэн шилдэг юм бэ? Хоёр хамгаалаад байна. Хамгаалалт их сайн болоод байна. Попович-ийн үед бол яг л тийч. Одоо бодтой дээр уу юу чадвараар өөртөө зай гаргаад захлаад ордог төрлийн юм. Биш. Яг л өөртөө зүйлч бол орно. Тэсэг бий нэг залтын уур чадвар юм биш үү болно аа. За бүгний үедээс талбай дүнслээсэн. Озава. Дотор мисмаш дээр нүг жоон байна. Их ухаалаг шийдвэр болсон. Гаан яад юм цаа самбарцсан толгой амжилтгүй бай. Попович. За дотор зүрөөд озава дээр мисмаш хийчихвэр Попович. За яг юм. Хүмүүс нэг жоохон зөрөөд нэг цараа дайраад болчихсон харин Попович юм. За очой. Хоёр гсэн. Давтлага дутуу гарсан. За хоёр дахь боломжоор оноо төрүүлээ буцаагаад авлаа. Петрович. Я Попович гацруу хүмүүс болсон. Заслан дээрээс баг үлдээ шатсан дамжуулт их баяр ирсэн. Петрович нэг оноо авч байна. Энэ хоёр багийн тоглолт их нээлттэй явж байна аавс. Айдаа тийм хөдөлгөөн дэгэж болсон. Өндөр өрчтэй хангалттай гэж хэлэхгүй байна. Озова. За гэдэг нь санаа ордсон томоо явчихай. За яг гурван дэх төлөхгүй явсан юм. Бидний нэгэр их тогтой байдлаар найдвартай дамжуулдаг юмсан гэхдээ тогтохоо алдчих байна. Тийчүүр тогтохоо байж байгаа. Сано, завцагаа Петрович гэсэн намхан амлалт хийсэн шууд шийдсэн шийдэл амжилтгүй. Гэдэг нь самбар. Рецепшн дээр соторцсон очаа руу чиглэсэн дамжуулалтын ачаа. Сайтан баг бөмбөг үлдэн. За, тоглолтын үнцэг цаг 7 минутаас багтш орсон очир бүхний хэн тийм тайм аа. За, я засварлын хугацаа дууссан. Бүгний ард руу ёо асаваа хэлсэн байгаа гэж байна. Очой. Заанд хөлбөр өнөхө дуусчих шиг боллоо. Гэлэгний гарт бөмбөгөрсөн. Гэлэгний зүү яваад буцаага задсан. Озава нэг дохоод. За суусуу шийдсэн. Хоёр оны шилдэг амжилттай. За ингэж тухтай шийдвэл озава бол 100% шийдчихсэн дээ. Маш өндөр төв шин шийднэ озава гэв. За заслаа найдвартай орсон. Зүг нөгөө талаас гацууно. Таагийн дээр шилсэн шилдэг амжилттай бас энэ хоёр боломж үүсгэсэн буцаа хөдөлгөөн дээр их гой зурсан. Хоёр амжилт давхардаад өгсөн шүүх шалаа гарсан гэж үтэн. Боцхоны үед эхлэхээс өмнө алдаа гарлаа. Сайтамагийн дүр бүтгэлээ. Я Попович. За доошо зөрүүл явсан. Петрович нэг өнөө. За очой. Тэр бүмгийг авсан. Очой энд өөрөө үл алдчихлаа сая. За нөгөө талаас Попович, Петровичд амжилттай гой үнсэн давсава нэг оноо байдгваа. Төрөөсөн будагтай байсан цагны дороос маш олон боломжуудыг алдлаа сайтама багаас. Төрөөсөн хийчгэр давтхануудаа алдаад байна. Нөгөө талаас Попович гар давуулаад явуулсан шийдэлд оновч бай, шүүгчэн. За харилцсан алдаа гэж хэлж хүм байна. За бүмг бол Сайтама баг руу шилж.
За сая юуны бүгд барал саятаа маруу шийдчих болоод арилцаа одоо сая бүгдийн хин ч эзэмшээгүй дундаа байсан гэдэг. Хамгаач хийсэн баг юм саятаа маруу шийдчих болов. За тэгсэн саятаа мад бөмбөглээ. Яан дэмсаар. Яасава гар дээрээс бөмбөгийг авсан. Онсова. Онсовагийн бөмбөгийг Попович зөвхөн багсаглалаа. Явчаа яваад шууд хоёроос явуулсан. Шийдэл амжилтгүй бөмбөгийг тэнцэл. За ийгөө бөмбөгийг авч байгаа байны. За сайн. Өстө шаардлага бат болсоо яан дэмсаар. Сайтамагийн 6 талтай. Попович. Я шууд явуулсан. Попович шийдэл амжилтгүй. Гелегэн. За нөгөө талаас 2-оос явуулсан. Шийдэл амжилттай болсон. Яан Димсар. За энэ тоглолтын баг ихний за 3-р хоноо. Доороос нэг оноо авч харагдсан. 3-р хоноос энэ шүүгч шүглүүлээсэн. Зяатай гарсан гэж үлээж хүм бай. Сайтамагийн алдаа 7 болсон. Нөгөө талаас за Сагамихара багаас тэр шийдтэй үзтгэр болохоос алдаа орчоод үлээж байгаа юм байна. За тийм юм шиг юм. За тэ нэг удаагийн санал нэг удаа шүүгчийн санал гэж үлдсэн. Заза Попович чөтө тэр шийдтэй үзтэн. За их хоёрс мэстэй юм байна. Хүсэлтэн амжилттай. Цэвэр болоо. Онсова, step back. Замчидээс явуулсан. Шийдэл амжилтгүй болсон. Гэлэн самраас өмбөг авсан. За тэр Петровиц татсан баха алдаа гарсан. Багийн татгалаа. За гэлэг нь баруун талаар цөм дайрсан да. Багийн хоноо нэгээр хөлсөн. Эго, эго. За Петрович бөмбөгийг аваад нэг дохоод буцаад касунод өгсөн 2-оос шил байдваа. Зоогнолын сага Михара гэж багийг дээд 2 дегонор тоглогч нас их сайн юм өндөр хүсэлтэй байгаад байна. Тофи хоёр тоглогч Кени Айга болон Юта Кусано өгсөн 2 тоглогч их таарах байгаад байна. Ярас оноо авсан дээр их ажиллахад тухгүй байгаа даа. За Попович алдаа гарсан багийн 6-д халаа. Ярны хэлэлцээний хана та дэше гарсан. Одоо алдаа гарсан тохиол чөлөө төрж иддик. Үстгэр болж байна. Озова. Цаатор мисмачиг үүсгээд Димсар төгсөн. Яан Димсар нэг оно. Базар. Попович. За хамгаалагч нэг биеэр ардныгээ явсан чи озова араас нь бүгэн хатгацсан. Яан Димсар. Ядар дор нэг оног авсан. Тэгээ нуруу өндөр байгаад байна л та авсан яаж гүн бие үчт 2 тийм нар тоо. Тэгээ томаа очоо юу гэж гисэн юм уу бие үч их сайн тогч шүү бас. За энд озоова сая халтраад унтцах ш. Халтраад унтчих шиг боллоо доо. 12-8 нөгөө талаас 2-ын шил амжилт болсон. Яан Димсар бөмбөгийн талбайд үлдээ сайн. Озоова. За их холоос явуулсан. Йозавагийн 2 оноо цагирах унжгон байна. 14-т өгнөө. Супер шитний азаа гэдэг. Ястай өөлдөгчүүд авах цаа азаа байж тийм. Гадрын мэдээлэл дуртай байна. Хоёр ч удаа унжлаа. Иго. Даварын гүлгэн гоё болсон. Оног оног авлаа. 14-9. Асаа за Попович-ийг авч байгаа доор Димсар төгсөн. Яан Димсар. Хоёрын 15-т оног авсан. 15-9. 6 онооны зэрэг. За доор Иго бүмүнхэд мисмаш үсэх гэж үзээд тах шиг байна. Озоогийн эсрэг за буцаад гар дээрээс нэг дамжуулт өгөөс озоогийн гар үнтер хэрэгдтэй байгаад наагд. Доорн бөмбөгийн бол цохичоод байна. Очоо захаа мисмаш үссэн. Яан Димсар.
Ийм сарын тоглоомд ингээ алдаа олцсон. Гарцаа авах байлаа. Чөлөө төв шийдэх үстэн. Яг ч гэдэг тоглолтын хоёр дахь үед аим аваад хэлцсэн. Засварлагын хугацаа дууссан. За Сайтама багаас Рио Ансава чөлөө төлөвлөлтийг гүйцэтгэв. За техникийн ялдаагаар тургуулсан юм шүү шүү. Сагами Хара багаас. Тэгээд техникийн ялдааны нэг шийдэлтийг Ансава гүйцэтгсэн. Тэгээд багийн ялдаа 8 дээр ирж байгаа юм байна. Одоо яг за алдааны хоёр шийдэлтийг бол Ян Дэмсо гүйцэтгэв. Мэдээж танаштай болсон багийн 10 дугаар нь. Энэ жилийн одоо Японы дотоодын лигийн авраг болчихсон. Уцуномиата финалдаад улмаар бол за 23-аас 24 оны үеэрлийн авраг болсон байгаа. Тэгээ Японы одоо дотоодын про лиг байгаа. Ахаад бас нэг 3-3 яг Сашин мөнгө холбооны нэг лиг байх шиг байгаа. За тэгээд одоо Big League гэж одоо олон улсад бас нууц болгонд явдаг нэг Big Family League гэж байна. Одоогийн байдлаар мэдчихэж байгаа юм 3 лиг байгаа. Тэгээ бас яг одоо дотоодын одоо яг манайхаар бол одоо квест маягийн бас тийм хид хидэн лигүүд бол явж харагддаг. Харин дотоодын өрсөлдөөн бол их ширүүн юм болсон. За Дэлэг нь 2-оор шидсэн, шидэх цагтаа үрсэнгүү. Я Попович Дэлэгний эсрэг за нэг оног нь л өччихвэ нөө ерөөсөө гэж. Хүчтэй хамгаалдаг бол хийхгүй байх. Айл алтан надад дэше гарцсан. За Осава 2-оос явуулж байгаа манай Ариозав гүшидэл бүдүүдэ гараад ирсэн. Кусано самбраас мөнгийг авсан. За Попович гар дээрээс мөнгийг авсан. Назар за ерөөсөө симхил болчих юм бол ирэхгүй шидэн шүү дээ. За доошо доторлтол нь орцсон нэг оноо. За Осава Чойд шалдсан дамжуултыг нь за Петрович өдөөж уншаад өнгөд таслаад авсан энэ шүүгч алдаа гарсан гэж хүлээсэн. За Сайтамагийн 8 дахь алдаа болсон. Гэлэгний алдаа. За Сагами Хара багаас өөртөө мэдлийн давсгалыг захиалж байгаа юм байна үзвэжтэй. Яс асуух хугацаа дууссан Сагами Хара баг. Чөлөө төв шийдэл үүсгэр байгаа. За шууд дамжуулалтын хамтран ажиллагчаар за Кокола Дарус мэж хэвэнс төдэй өрөөд Кокола бренд хүнд хамтран ажиллаж байна. За мөн нэг нэг хариуцлагаар төрүүлж энержи ресурс дамжраж байгаа тухай таатай байна. Яа папа юу чи ихний шилдэг оновч толсон. Давж хойлоо цагт унж байна. Яа тимсар хамаа очой зай гараад ирсэн. Хоёроос явуулсан очойын шилдэг байдгваа. Очойын үед бол юм тийм өндөрөвдөг шилдэг оновч бишээ. Заан лазар өөр хий зай гараад явуулсан шилдэг дамжтгүй. Яа тимсар. За өөрөө 19-оос оноо хөдлөх их л удлаа да. Тимсар За юу гэсэн match point-ороо очихыг хэлүүд үзчих шиг байна. Нэг оноо гаваад. Илүү найдвартай үр дүн хүсэж байна. Багийн хоёр дахь оноо олсон. За Popovich дор бүнгийг авсан. За. Усан аваа бүтэлт байгаад дайрсан.
2015. За яан дэмсар 47 дээр сул шилжсэн ажил зэрэг томжиж байгаа шүү дээ. Загсдар Японы Сайтама баг, Сагахамира багийн буудгач Австар төвсөний шилдэг дөрөв багийн нэгээр нэрлэгдэж байна. За тэдний дараагчтандаа манай сансар багтай авчраа таарын тоглох болно. За эсвэл хугацаанд завсарлаа дараагийн тоглолтууд дараа гээд үзье. Congrats, and this stage, two Japanese team fight to each other. How do you feel? Yeah, we are a good team. So Yan Demsa, new guy. So we make a team chemistry now, but it's okay. Just good, great game, 22-15. But the next against Sansa. Sansa is the best team in Mongolia. Yeah, we are good challenge. We need to rebuild. Let's go challenge. In your team, there are two new European faces, and how is your team connection and team atmosphere? Yeah, we don't have a tall guy, you know. Just we need more move, don't stop ball movement, and so our execution is a hard defense, 10 minutes hard defense. So energy, passion, hard. Yeah, we are team style, alpha style. Okay, thank you. Good luck, and you are one step closer to the final. Yeah, thank you. Basta.
Thank you.
Дэмсгийн 8 багийн дараагийн дагуулын хит бидэн боллоо. Эго Албай шилдэг 8 багийн нэг завхан сайн скорогийн утаацай. Хоёр дугаар 5, Баяр сайхны Инг сайхан. Хоёр дугаар 6, Инг тайвны Цэрэн Баатар. Хоёр дугаар 8, Барангирдийн Батхоёр. Хоёр дугаар 7, Нэвнорчийн Гамбаатар. Улаанбаатар NMC NFC багийн үрчээд. Хоёр дугаар 3, Steel Shoe. Хоёр дугаар 2, Цогтын Отгон Жаргал. Хоёр дугаар 1, Шунбаатарын Иквейр. Хоёр дугаар 4, Марко Дугасия. Үзээрийн мэгшэдо, үрнэй атарийн мурмаа нарсуэн өлтөр бэлэм болтаа. Зайргад улчбатай таатай ойнан түшцээ Улаанбаатар Суперквест 2024 хэлсээн үйш. Зайшэдийн айм байгээн, хасхашнэд улчбатай таабтай дээш улчбатай үлчбай. Зайнхүү гуртлог үлтэхтэг бэлэн болсан, Монгол болсан өөр түлтөөд бол Улаанбаатар ММС энергий улан завхан сайн скорг сөөр байгүүд хорон дочгад арна. Зай Улаанбаатар багийн хөвдхийн мол за хэсгээс нэгүүр байраар гарж үлсэн байгаа. Зай Японы Сагамихара багийн 2015 байрцайдаг хөвдсэн бол Баянгол Бронксы 22-11 гэж байгаа хэлсэн. За ихэд үсгэсээ дөрүүлэн гарч ирсэн. За завхан сайн скор өгөх юм бол 2012-2 Сижок Блэк Лэд буюу Сатонгсон багийн хөдсөн бол Сайтаман Атлас 22-12 гэж байгаа хэлсэн. За ихэд тоглолт хийсэн үзвчтэй эхнээд автах Улаанбаатар багаас ирэхээр улсын маань Стив бүгдлэр ирсэн их хоёр. За доош Отгон Жаргал мисмач үсгээд аваа явцсан нэг оноо гавлаа. Гамбаатар. За Гамбаатарын хөвдөд үчтэр үнэхээр онцгой тоглолт үзүүлсэн шүү дээ. Гаргасан шийдвэр болгон Тэгэхээр хурсан бөмбөг болох нь бол багтаа үүтэ чирдэн эрд үрдөнгөд авчирч чадсан. Яа давтхан хоол уусгаад 9 секундэд уцаа үдсэн байгаа Цэрэн Баатар. Инг сайхан гар дээрээс бөмбөгийг аваад шууд хоёроос явуулж байгаа маань шийдэл амжилтгүй болсон. Цэрэн Баатарын давтхан дээр ямар нэгэн зөрчил байхгүй давтхан хэсгүүд дууссан. Хүн 12 анзаарсангүй. За шийдэлг бол дооцохгүй. Заэрхүү тоглолтыг за мөнх чулуун болон бурмаа гэсэн за манай Монгол улсын одоо Монгол улсад байгаа хоёрхан олон улсын хэсгээстэй юм шүү. Тэгэхээр цааш чигээр бүтэ Caesar гэсэн шүүгчид. Заанд нэг сайхан шийдлэн дээр алдаа гарсан юм байна. Хоёр оноо шийдсэн дээр хэдэн хоёр шийдлийг үзсгэр болсон. Эхний шийдэлт нь амжилттай. Тэгээд одоо Батхотын Проли квестүүд бол завхан багийн үед зөвхөн форт санаатай байгаа шүү. Өндөр форттай байгаа. Өчигдөр хэсгийн тоглолтуудыг хараад авах гэсэн юм. Яг энэ дөрвөн замшнууд хоорондын ойлголт их гоё байсан. За тэгээд Нарангийн Батхоёр гэж юм залуу өчтөр. Японы Сайтама Альпсын эсрэг бол үнэхээр торог шатааж бол чадсан. Тэгээд амжлагаар баг нөхөжлөлсөн. Хараа тус тоглолтын үед 4-5 чулуу хоолоос хийцгэн 2 оноо шилдэв. За Отгон Жаргалын шахаад явцгаа. Эргээ төгсөж байгаа маань төгсөлөө аалдсан Гамбаатар бүмүүлээр. За Батхоёр гар доор байхал юм бол за яа ингэ шидчихэд байгаа маань. Гар дээр авахгүй бол үнэхээр аюултай шилдэж байгаа. Стив бүмгийг бол Отгон Жаргал руу өгсөн байна. Алаа гараад төсөөлөө. Я дугасё.
За дуугийн хувьд бас өчтөр бидний ч хүчтэй тоглоагүй. Үсрээ нэг баяхныхаа тоглоулаад өөрөө ерөнхийдөө яг найруул маягаар тоглосон доо. За дуугаасаа хийх болох ус тоглоог алдсан. Яан батхойр зүү явах үед дуугаас яа алдаа гаргасан байна. Сайхан за Батбаяр ахаа 45 дээрээс авт тачин шүү. Энэ удаа оновчгүй ай. Хөөри замбар. Хөөр за зүүн дээрээ дууру дундаас явуулсан. Шил цэгэр тулсан. Багийн хөрөх нь оо. Батбаяр за 36 сая та далдаа гаргацсан ай. Сайхан дээр. Улаанбаатарын 3 дахь алдаа. Я помню, я Гамбатар гэж байгаа юм байна. Цэрэн Баатар. Я помню, гөр төр удаацсан да. Хатан царгал хийсэн нэг зэрний тоглоод өөр гсэн тоглоом амжилтгүй. Гамбатар нэмээд хатгах үед нь дээр за дугаас өөр цагнуудын тас тулсан. Дугаас өөр ялтар өндрүүлсэн. Эх хоёр буцааж ороод задлсан. Хатан царгал. За Цэрэн Баатарыг шахаад явах гэсэн. Алдаа гаргасан хэрэг зүйл байна. Охон багийн хурд гал за. Тогосё. За хоёр. Гадаар хүмүүс юм мисмач үүсгэндээ дугасё бөмбөгсэн андрин сайхан. Яата гаргасан. Яч ч байлын давалтаа бол алдчихлаа. Хоёр баг харьцсан 3 алдаатай. Тогосё. За цаашаа зүүмөр дагаж ахаа барнур гэсэн. Яа уу нөлийн үлгэн гой ус эдэж толгоог алдлаа. За талбай ус баг зэрэг хэлтргаатай байгаа юм болоо да. Түрүүнд бас Сайтама багийн Осава 2 чуудаа ахираад болж гарсан. Сая энд бас хоёр юмда. За СТ гардаваалаа шийдсэн энэ шүд дутуу гарсан. Бат 2 сайн. Яг энэ бүх бөмбөц үүднийг болцсон үү 2000 дараа нэг. За гэхдээ бөмбөг завхан багт үлдэж байгаа юм байна. Догоочгийн гараас бөмбөг гарсан гэж үзсэн. Толгоо дуусахд 8 секунд. Зэрэн Баатар. За давтлагын скуу дуусчгаа да давтлага төгсөх хэрэгтэй. Инх сайхан шидэх хэрэгтэй. За шидэж бол амжсан. Бөмбөг цагарахтаа өрсөн 2 дахь боломж үүссэн. Дахиад цаашаа Батбаяр руу. Батбаяр зүүн сайд тавтай авраас авсан шидэл амжилтгүй бас 2 дахь боломж. За их хөвлөх гэж төгсгсөн. Завхан баг бол тоглолтыг маш сайн эхлүүллээ. Их хоёр. За заслаанаас 2-оос явуулсан. Их хоёрын шидэл төзөөдөө гараад ирсэн. Самбраас өөрөө бөмбөгийг авлаа. За Стивен гарч өрөөсө бөмбөг ирдгүүдэ давтлагын дээр. За одоо нэг стив юу юм тухтай бөмбөг төрж яануу да. За шалсан дамжуулт хоёр ирсэн. Хоёун гурав дахь нь оо. Хоёр нэрцээ 6-3. За энэ сайхан руу даваад өгсөн. Доор циркэ авчих юм бол мисмач үүс чинь. За дамжуултыг бол шалдаад өгсөн. Эхвэрээ зэрэг явсан. Илүү аалахын төлөө хүлээсэн. Стив За дугаасаа гарч ирээд бүгнөөс буцаад гар дээрээс Стив аваад хоёроос явуулсан. Стив зөөрөн шидэл дуугаад гараад ирсэн. Инх сайхан. За өөрөө давжруу гараад хоёроос явуулж байгаа юм байна. Инх сайхны шидэл дамжилтгүй. Дугаасаа. За доор отхын жаргал байрлал дэлг тэмцэл Гамбатар буцаад үүтэж урд нь ороод ирсэн. Стив. За зүүн тойроод явсан тохон. Өштөө. 4-6. Инх сайхан хурдан байна. За буцаад. Маш зэрэн баатар руу дамжуулсан би. Дугаасаа гар урлаа. Заастар өгчтэй өрбагийн тоглолт эхний завсарлага захиалагдсан. Тооны хавьц 6-4 завхан баг 2-0 өндөрлөлтэй байна. Я завсарлагын хугацаа дуусан Гамбатар. Сайхан за гар дээр заваа Цэрэн Баатар. Хоны 12 дуусчихсан учраас шууд шийдсэн ажилд амжилт болсон Стивен Самбар. Их хоёр. За дугаас нь бүгд дуудаад авсан. Буцаад энэ Стив тэр цаашаа шийдэл рүү гарлаа да.
Улаанбаатар үүтэж нөхсөн хамгаа сайн болсон энэ дөр алдаа болцсон. Гарцаа байхгүй бол Улаанбаатар гар доош буулсан. За багийн дөрөвдөг алдаа болсон. Сая шугамтай байсан уу шугамгүй байсан уу? За энэ дэрс батар баруун уу бас хэшигцэн байж магадгүй л орлоо тийм шүү. За хийж жоох юм байна. Зөөр. За хоёр шидэх юм байна. Эхний шидэлт маань өвчтэй. Яа хоёр шидэлт найдвартай олсон. Цэрэн Баатар за инх сайхан гар дээрээс бөмбөгийг авсан. Инх сайхан таад хоёроос явуулж байгаа маш шидэлт арай өвчтэй гараа авсан дуугийн бөмбөгийг авсан Стив за шууд эргэн шидсэн шидэлт арай дутуу гарсан дуугаас шахаад нэг удаа боломжийг үзглээ. За намхан хамгаалагчтай байгаа. За энэ хөдөлгөөнүүдөд үнэхээр гоё юм аа. Нэг хамгаалагч төвгүүг харгалсан дамжуулж гоё ирлээ. Отгон жаргалын давтгаар нугаад гараад ирсэн дуугаас хоёр дахь боломжоор тооны дөрвөлтийг авсан. За нөгөө талд нийт төвчтэн дэлдүү гараа суларцсан хоёроос өнгө сул шидсэн шидэлт байдгүй. За сэтгэ хоорондоо бат хоёруулсан зэрмэд хоорондоо бүмэдлээ авчлаа. Стив сув сууд шидэлт амжилттай. 96 За энэ дээр алдаа авцсан Зэрмат. Нугаас үл ялцсан. Тэгээ Зэрмат спорт юм болтаа л гэж байна. Зэрмэт болт нугаас хөвсөд зогсоохгүй өөрө тактик ялдаа гаргалаа. Яа Зэрмбаатар. Зэрмбаатар. За өөрө сулраа ороод ирсэн нэг өнөө гавлаа. Их хоёр. Хоёр за заслаа гүйцэд бол аваагүй. Давталгаагаа алдсан. Тэгэд их хоёрын үед хийчгэр л давталгаанаа таалдаад байгаа юм да. Авч хөтрөөс өш. Нуулаас Батхоёр. За Батхоёрт одоо юу үүсэн шидэх орон зэг нь бол алдахгүй байна. Их хоёр хамгаалаад байна. Зеркагийн шидэлт амжилтгүй болсон. Мөнгөнийлөө тэмцэл үргэлжлүүлж байгаа. Их хоёр. За Батхоёр их хоёр хамгаалаад байгаа. Отгон жаргал бүмгийг авсан. Гамбаатар түндрэ хамгаалж байгаа. Дотгоо дуусах хэрэгтэй. Гой дамжуул. Яа за тэр хийчгэр л юмнууд байгаад байна да. Уг нь бол Стив шидэлэн дээр хаа тамагтай болсон. За Зэрэнбаатар хатгсан мөн шууд талбайгаас гараа авчлаа. За Запасаа эскор багаас өөртөө мэдээ цоргоц завсрал хийж байгаа юм байна. За завсарлын хугацаа дууссан. Марко дугаас яа бүмний ард ирсэн. Утган жаргал. За доош шууд Стив рүү өгсөн юм байна. Батхоёр бүмгийг хатглаа. За Стив сүрээ хүмүүс чууд 1982 онд төрсэн. Өдрөө 42 настай их ахмад амирч байгаа. Тэгээд манай үзэгч тус мэдж байгаа хаа Стивийн хувьд одоо яг за яа яа хотын шидэл амжилттай болсон. Тэгээд за дөрөвний ярга хөшлөлт Стивийн хувьд одоо яг Америкийн хувийн лиг болох NC NC-ийг бол яг холын цай шидэлтийн оногчтой болгосон хуваараа чи рекордыг эзэмшдэг зөрөөд их сайхан самбарцан шидэлт заграх дунжээ. За маш хэрэгтэй шидэлт болсон. Оноо агуулгүй ер нь их удсан. Онооны самбар 7 дараа гацчихад байсан. Хэрэгтэй шидэлтийг л хийлээ. Стив. За автхан заргал 145 дараа сарын цай аюул шидэж шүү. Хоёроос шидэлт арай өвчтэй гарсан. Их сайхны самбар заагийн талбай атсан. Аа Улаанбаатарын давтгалаа. За доош тэр Гамбаатар салаад гүйсэн өгсөнгүй их сайхан өөр дөрөв гэн хоёрыг хитсэн да. Их сайхан Стиви эсрэг за залан дундаас явуулж байгаа маань шидэлт дутуу гарлаа. Их хоёр. Тун жаргал. За доош ихээ салаад гүйсэн. За нэг өнөө авч байгаа байна. 12 дахь өнөө. Зэрэнбаатар за их сайхан ард газраа бүмгийн авсан хамгаалж хүрсэн.
Өмнө нь Батөр гэсэн байгаа. Цэрен Батар. За Ганбатар салаад гүйсэндээ их холоос хөөргсөн. За энэ Ганбатарын төсөглийн мэдрэмжүүд төс юу ярих вэ? Үнэхээр сүрэ. Ямар ч нөхцөл үзүүл. Цэрэгт бол хинглэхэн бөмбөг ий чинь. За дугуйсаа задан дундаас явуулсан. За дугуйсаа үед бол шилдэгтийн оноочтой байрын хүнд зам биш ээ. Батөр. Тааш барьцсан байгаа юм байна да. 2 оноо. За энэ хилөө алханд олцсон. Замхан сайн скор багт бөмбөг шилжин. Нэгсээр үзэхдээ тоглолтын 2 дахь дэвид айм аут цахилагдлаа. Нэг сайхан 2-оос явуулсан, гар давуулаад явуулсан. Нэг сайхан шийдэлд оромжтой болсон. Завхан баг буцаад онон дөрвөлгийг өөрчлөлтөд бий болгосон. Стив. За Батхоёртэй хөөр хамгаалагчтай яваад байна да. Стив хөл дээрээ ажиллаад явуулсан. Туршлагаараа давуулаад хөлийн ажиллагаа үзээ. Үнэхээр гоё яргалаа Батхоёрыг. Довтхоны ялаа үзсэн чөлөөтэн шийдэлтэй үзсэн. Хоёр баг хавирлцсан таван алдаа тооллоо. Хоёр багийн хөдсөн нь бол шилдэг дөрвөн багийн энийгээр нэрлэгдэн. За тэгээд нөгөө талаас Японы Уцуномия бол Йокохама гэсэн хоёр багийн хөдсөнтэй. За ах шигшигийн тоглолтонд бол оролцохоор байгаа. Цэрэнбаатар за их сайхан бөмбөгтэй. Их сайхан хаа цай гаргаад явуулж байгаа юм байна. Их сайхан энэ тоглолтод 3 дахь удаагаа хийж өгнө үзвэжтэй. 16 дахь оноо олсон. За хэвээр үнэхээр том цөхөлтийг өглөө лөө. За одоо Улаанбаатар багаас зүрхөд одоо ямар тоглолтууд ирэх бол гэдэг сонирхолтой байна. Тэгээд доор бол мэдээж мисмач үсгээ явуулах юм бол дугуйсан болон отхон зарлсан тоглолтууд даваа дэлхийг үүсэх бол боломжтой. За доошо отхон зарл амхад тоглолтыг аваа явсан. Тэгт таарах навж тасгцэн нэг сайхан ахаа сударсан 2-оос. Нэг сайхан зайнуудаа шилсэгсрээ гараад ирсэн. Мөнгөнөлөө тэмцэл Цэрен Баатар 2 дахь боломжоор 17 дахь оноогоо авсан. Дугуйсё. Дугуйсё. За дээр 40 дараас явуулж байгаа маань ашиглалт дэлхий гарлаа. Нэг сайхны самбар. Нэг сайхан завтхан зарглалын эсрэг юу хөлдөөрөн тоглоё гэж үзэх юм болоо да. За доор Ганбатар Стив эсрэг төгсөх чиндөө өөрн. За. Үнхээс өпр байгаа маа. Нэмэлт шидэлт. Ганбатар гүцтгэн. Яаж шийдэл амжилттай болсон 19 дахь онондөр ирсэн. За боломжтой байгаа цаг ч гэсэн ангалттай байна. Улаанбаатар багийн хувьд. Стив. За Ганбатар түн дээр хамгаалдаг гэж байгаа Стив. Стив. Яаник оноо авсан. 14 дахь оноо. Нэг сайхан за өөртөө зай гаргаад байгаа угн чинь 5 оноо зөрөг гэдэг бол нэг зөрөгтэй шийдэлт явуул явчгаар л байна да. Ганбатар Стив дээрээс аваад нэг контактн дээр тулаа самбарцсан. За энэ удаа давтлага угааж гом байна. Стив. За завжруу гараад өөрөө 2-оос. Стивэн шидэлт баг амид үлдээсэн 16 дахь оноо. За яг энэ зүүн завжин дээрээс бол үнэхээр найдвартай шидэх юм аа Стив. За баруун хөдөр нь ажиллаад. Нэг сайхан самбарцсан тоглоом амжилт хүм. Зэхан дээр Стивсээ бөмбөгөө авчих гэдэг өөрөө алдсан. Нэг сайхан 2-оос шидэлт онжээ. Загс нар үзэжтэй завхан сайн скор баг Улаанбаатар MMC Energy багийг 16-21 хэвцээгээр буулгаж олоо. Их сайхан гэж энэ залуу энэ тоглолтод 4 удаа олоос хийсэн. Батхоёр 3 удаа 2 оноо шилдэг амжилттай бол үнэхээр супер тоглолтыг үзүүллээ. За энэ дэр гар дэрс бөмбөгөд эргээд шууд. Яа, маш хурдан гаргажээ энэ дэр. Хамгаалагч өстой уг нь л өстой хамгийн урдаараа л очлоо. Гихтэл амжилтсангүй дэ. Загс нар завхан сайн скор баг инхүү үзэжтэй энэхүү тэмцээний шүгэн дөрвөн шатруу инхүү орж ирлээ. Another life, bring me up another time. Yeah, we all know that.
Тана баг улаан MJ Frosty их түнхээр гайхалтай байгаа. Эхний дөрөв стап дөрүүдэн дээр нь финалтсан. Тэгвэл энэ амжилттай ч гэсэн энэ хүү тэмцээн Улаанбаатар Super Quest-д хадгалж байна. Тана багийн энэ тэмцээний зорилго. Энэ тэмцээний зорилго бол мэдээж Улаанбаатар World Tour-ийн шоу. Тэгээд энэ бол World Tour-ийн хинтлэл нэгэн хүчтэй төсөлтөө үзүүлнэ гэж байна. Нэг зүйлийг асуухгүй болохгүй байна. Тана баг үнэхээр сүүлийн үеийн 3-3-ын тоглолт тэмцээнүүдэд гайхалтай тоглолтыг үзүүлж зогсоогдшгүй мэд маш амаргүй өрсөлдөгч байл шүү дээ. Үүний гол нууц нь юу байв? Баярлалаа. Энэ баг бол чадж байгаа болов уу гэж бодчих. Тэгээд л. Дараа дараагийн тоглолт нь амжилт хүсье. Баярлалаа.
Please welcome Team Yokohama Beefmen. Number 7, Taiyo Maruyama. Number 1, Tatsuhito Nono. Number 24, Takaki Shimizu. Number 44, Ito Yomata. Please welcome Team Utsunomiya Bricks. Number 10, Fede Suko. Number 24, Yuki Makanishi. Number 21, Fyodor Atanasov. Number 11, Yosuke Saito. Зэр өөрөө татамаар дүүчтэй. За шилдэг найм багийн шүгэн аймгийн шилдэг дас сүүлчэд байгаа тийм үү. Итгэхэд бэлэн болсон байна. За бас Японы улсын хоёр төлөвт бол Yokohama Beefmen болон за Utsunomiya гэсэн хоёр баг хооронд болж байгаа дараа тоглоно. За Utsunomiya-гийн хувьд хэм бол хэсгээ тэргуулан гарч ирсэн бол Yokohama багийн хувьд хэсгээс 2 дугаар байраар гарч ирсэн. За энэ хүү тоглолтыг за ийм Кимга гэж солонгос улсын шүгч байгаа. За мөн үлзий өөр мөнх чулуун гэсэн өсөвч шүүн дүнслэг нь явуулах нь. За тэгээд Yokohama багийн үүд хүмүүс яг энэ зүйлээ бас маш олон жил одоо улаан сувж байгаа. Хоорондын ойлголцсон өчтөрийн тоглолтууд тоглолтуудыг аяхад бол их гоё байлаа. За гацуудад нь бол яаж бодтой гэсэн тоглолч гэсэн арай сул байрлал байгаа харагдсан да. За Наканиши бүмгтээ Петрус Жур өнөлтөр гоор. За бодтой талтай Чодор Атанасов дээр алдаа гарсан юм байна. Атанасов бүмгтээ Петрус Жур за залдаасаа шууд хийцэн ашиг амжилтгүй болсон. Хач үгүй дуугарсан маань Yokohama багаас нь сувчуурыг татаж алдаа гаргасан гэж үзсэн. Тэмээ надад хэлсэн юм байна. Яа, Цофико Норогийн алдаа. Наканиши. Я баруун талаа авсан. Сайто шидэлтэн дээр суулгах гэсэн. Сайто дээр занавсан бол сайн болсон. Ито ямгатуу дүндэр хамгаалж байгаа. Сайто. За, ямар нэг алдаа байсан гуй. Төтөн ороод доош өгсөн дамжуулалт залгуутын нэртийн нэг оноог Тайо Маруяма авсан. Муутас Атаносов за эргүүл ингээд бодтой талбайд бөмбөг авчих юм бол энэ төгсчийг зогсоох ч бас байхгүй. Энэ засааны хата авсан бахаас шинэ зүг юм. Гарцаа авахгүй за. Санаа та гэж байсан. Такий шинэ зүг гэж за багийн хаалтчаар тоглолтод энэ багт 2017 8 оноос хойш эсрэгтэй тоглож байгаа. Энэ дамжчин да. За түрүү хэлсэнчлээ Utsunomiya багийн хувьд бол за энэ өдрөд Японы титаврагаар түрүү сугарсан титаврагаар тоглосон байгаа. Эсүкэ Сайто нэг оноо авсан. Шимизу. За Ито Ямато буцаад Шимизу бүмгийг аваад заа Эсүкэгийн эсрэг шахаад явах гэсэн шүүгч шүгэл хэлсэн. За алдаа гарсан гэж хэлж байна. За Чодор Атаносовын хувьд ч одоо Utsunomiya баг нэгдээд 2 жил боллоо. За өнгөрсөн 2 жил ер нь Японд бол яг 4 жил болчихсон. За Utsunomiya багтай нэгдээд 2 жил болсон. За тэгээд түүний өмнө бол Saitama багаас 2 жил тоглосон. За татлагын алдаа авцгаа. Энэ гарцаа авахгүй л да. Utsunomiya 2 дахь алдаа. Я бүгмийн арт. Чөхөтөн ороо ирсэн байгаа.
Мариуа маа шимизв. За буцаага апдив нөгөө тодхай ирсэн. Дамжилт хийхэд зов чадсангүй дээ. За таё Мариуа маагийн хөвгөх юм бол энэ чинь за өнгөрсөн жил ухаас Азийн Нэшнл Лиг захалтын нэшнл лиг нэ хоёр стоп шифаны шоу болж байгаа юм. За урд төзөө гараад ямар гоё дамжуулт вэ? Наканиши төгсөл оновчтой. За нөгөө талаас Норо дор шимизөө бүмгийг ад мисмейстер за Исухэ сайтыг эсвэл шахаад өгч боломжтой буцаад хар дээрээс дамжуултыг өгөө залтнаас явуулсан. Шил байсангүй. Сайтог замбар Наканиши дор Теодор Атанасов. За Петрс чүрүүлсэн юм байна. Нэг оноо авсан. Уцуны уяа буцаад оноо төргөлийг авсан. Норо. Цөхөлийн Норо таттаа чийдсэн. Сүчүүрэн гарыг давуулсан. Шил дамжлахгүй Мариома дэр бүмг гэсэн эргээд төгсгсөн. Далаа гарчээ. Наканишиг алдаа. Сайто за сайтог өөрөөсө шидэхгүй байна. Маш өөр хамгаалт ирээд байна. Исүкэ. За Афганиско дуусчихсан сайто өөртөө зай гаргаад хоёроос явуулсан. Шидэл хүзүүдэд гарсан. Теодор Атанасов хоёр тоглоомжийг үсгэсэн. Наканиши цаслан дээр гарч ирсэн. За Теодорын цаслан найдвартай болсон. Буцаага задсан. Наканиши энэ удаа ийг тухтай 145 дээр сувсул. Шидэл даваа явуулчихлаа. За энэ бүгд авсан Афганаар хоёр дууссан даа. Заанд гэхдээ шилдэг гараас гарсан гэж амжиж байгаа үзэж байна. Ямар нэгэн асуудал байгаагүй. Нэг өнөө гавчлаа гэсэн. Комбагийн дэвш дотны 12 дуусан гэж үзээд бас сэтгэл амарчлаа. Энд дээр хойрос нэмж гоё ирсэн тоог 5 дээр тэнцвэллээ. Исүкэ. Сайто, сайто бодтой цараа дайрсан. Ядхан ярьцаа 6-5. Ито. За доор Мариума болсон байлаа гэсэн. За буцаа цаслан дээр гарч ирсэн. Ито Ямато нэг хөл дээрээс хөөргөд явуулсан шил байдгүй. За үүсээ яалтч бол нэг том дав даврал нэсэр гарлаа. Теодор Атанасов зүгээр бодлоо гэдэг. Одоо топ дээр шилж гинөө. Боломжтой байх юм бол өрөлдчихгүй үү? Яа тавцан амжилтгүй болсон. Атанасов бүгдийг авлаа. Каниши. Наканиши 2-оос 1 уршаа алхацад явуулсан шил байдгүй. Уутас хөдөлгөн дээр зөрөөд орсон энэ дээр адаг гацсан. Зангстар үзэгчдэд өөрийн өрхтний үйл ажиллагаа үргэлжлүүлж байгаа бай. Өнөө хэрцээ 7-5 хоёр хоног хэрэг бол 98 яд байна. Засварлах хугацаа болсон. Кафешинез бомдор Зито. За Ямато доор өгсөн Мариума. Атанасов эсрэг давтсан. Давтан амжилтгүй болсон. За Ака доор Атанасов байрлал хийлцээ. Сүгсвхүүд бол ямар нэгэн өндөр галах уу? Их хөнгөн төгсвхүүд яваад байна. За Накан шалтаа болсон. Их шунсан хамгаалсан. Магийн давтгаа та. За Петрс ч бол Петр гарч ирсэн. Исүк Исүкэ сайт болсон юм байна. Шилцсэн юм байна. Ямато Мариумаас баруун талаас буцаа зүүн. За доошо тойруулаад өгсөн мисмаштер тойруулаад дүүхсэн дээр замгаадсаас гарсан бахаа. Нахтан шиг бүгд ингэж үлдлээ. Сохны цагт ус 4.6 секунд үлдсэн. Шин боцоны ядалтаа үлээсэн юм. Багийн зургаар таатай. Шинзо. Зайфо. Сосоор өгсөн. За цөхөлөө нороо шимизүү өгсөн. Шимизүү 2-оос. Систем шүү. Танасоо самраас мгийг авсан. Сүчүү. За
Facebook сайт оо шинэ цэгийн хөтөлбөрөнд тогтоод за нэг эргээд дундаа өөргөд явуулсан. Очоод өндрөө өндөр Facebook сайт оо. За таны хэрэгтэй 95 онооноос руу улам л холцоороо тойруулаад өгсөн. Атаносоо энэ хөл тавьж. Өнгөд зогсоолоод отхоны 12 секунд шинэрэглэн. Марьюма. Шимизу. Буцаад ийтө. За Шимизу давтхоныс го дуусч байгаа да шидэх хэрэгтэй. За сүвчөр нэг тохиж аргалаад хоёроос. Шилцэгрэх хунлаа. Яг энэ 7 дахь оноо олсон. Тэгээд Якохама багийн үед за Марьюмагаас бас бус буруунд оролцож үлдээ секундэр өөртө шиднэ. Энэ Ямато Шимизу Норо гэсэн буруунд оролцож байгаа. Яа ч өдр атанаас өмнө гоног авлаа. Маруяма за буцаад Шимизууд бөмбөгсөн. За сая гарцаа авах галдаа. Наканиши эн чин 7 алдааны сүүлийн 4 алдааг нь ганцаараа хийжлээ дээ сая. Яа ч заслаа тавьчихсан доод чи түлхэцсэн. Гарцаа авах галдаа. За. Энд дөрөв тойроо гаргах ч дээ. Энэ бол яа ч бол таавсан. Яг ч шүүчний эн дээр бол сүүлийн одоо. За таё Маруяма чөлөө төв шийдлэг. За өчтөр бол харин чөлөө шийдлэг их таарах хүнштэй дээ шүү энэ залуу хүмүүс. За ихний шийдсэн юм шүү дээ. За хоёр дахь шийдэлтэй алдсан бөмбөний төлөө тэнцэл. За Шимизу бөмбөгийг үлдээ сайн Маруяма. За Норо шууд хоёроос явуулсан шилтэн удаа тугарлаа. Яа эсвэл кэ сайта сочор өдөр гацгаад явуулсан шилтэн амжилтгүй. Итог замбар. Шимизу. За доошо Маруяма салаг гүйтсэн дээр нь. За амгаалагч хөдөлгөөнийг баг зэрэг хязгаарлаад бүгийг бол шууд гаргалч чадсан. За Якохама багаас бүгд тоглолтод оролцох юм байна. За шууд баруун дээр хурдаар илүүрх явсан баг истхэнөө. Сочор за атанаас авдэр энэ дэр шалтаа гаргасан. Магийн дөрөвт галтаа. За сочор нэг фейк энд автэр явж үзсэн өөрөө хөл алдсан. Өдөрш бөмгөө алдааг байгаа Маруяма дахиад алдаа хүлээсэн 5 дахь галтаа. Эсвэл буцаага задлсан. За Наканиши энэ тоглолтын төстө байдгүй дээ. Уг нь өчигдөр бол их хүндрэв үүтэй шидсэн шүү дээ. За энэуд хамгийн найдвартай шидэгч. Ёсуке Сайто 2 оноо шидэлт амжилттай 12-9. За нөгөө талаас гар дээр авахгүй бол Йокохамагаас бол бас эргэлзэх зүйлгүй шидчихэд байгаа маа. Шалдаж гисэн дамжил. За хитргээ ойлгомжтой явцсан таслагдсан. Ёсуке Сайто доор Атаносо байрлал эдэлсэн байгаа. Өөрөктөө бодлоготой талбаруудаараа за их ухаалаг дамжуулт. Атаносо дотгоогоо алдсан. Хоёр дахь боломжоор багийнхаа 13 хоног авсан. Маруяма. За Ито бүмгтээ. За доошо Маруяма мисмэш үсгэчих боломжтой байсан. Ито өөрөө шийдсэн. Айн нар нь тим сайн шийдвэр байсан уу юу? За нөгөө талд Атаносов төр заа шүү дээ. Атаносовыг л ерөөхдөө буцтай байд нь тоглолтоос урччээ. Бүмгийг одоо хаана яаж өгөхүү гээд. Просто хамгийн тухтай байдлаар л бүмгийг өгөөд ээ. За Ясуке Сайтогийн хамгаалт их сайн болцсон. Атаносов руу чиглэсэн дамжил. За энэ удаа уншаа тасалсан. Гэхдээ буцаа Наканиши бүмгийгээс Ясуке Сайто доор Атаносов бүмгийг атгууллаа нэг оноо. За тэнд цаана нэг тоглогч хөвтөд өгцөн. За тацохдоо ноороо гарагч ин юу уусан юм бол за бас манай цаогчонд дэмж өччихөж байгаа л ярилцж байгаа харагдлаа их гой төр зураг байна. За гайгүй юм шиг байна ядвч бас өдрлээ. Мастер үзвчтэй тоглолтын өрдөх тийм юм аав ирж байна. Тооны ярьцаа 15 9 6 оноо өдрөг бол уцан амьд байгаа.
За завсралгын хугацаа дууссан. Йокохамагаас бүгд тоглолтод оролцсон Нито. За буцаад Норо. За их гой дамжуултууд явсан. Атаносов доор байгаа учраас өрөөс бодтой тал байдлын давтгаа төгсөх гэж бол тийм амар байхгүй байна. Шимизи хоёр дахь боломжийг үсгэсэн. За доошо их гой дамжуулт ирсэн. Шимизи үү. За давтгаа оновчтой. Петрос Чур доор. Аха Теодор Атаносов. За доор үнхээр хэлэхгүй маа. Ятна Йокохамагаас тэгээд тийм бас нуруулаг тамирчин байхгүй маа. Мариомаа л бол хамгийн өндөр ууш таараа тийм бид. Ачаа туршлага болон бие хүчээр арай тутмаг байгаад байна. За өөр нь бас талбай дээр байгаа тамирчид бид өндөр ачаал авчаа. Ер нь тоглолт завсарлах болгонд л хоёр өвдгөө тулж зөксөд байна да. Амсгаа их дээр байгаа даа. За гар дээрээс дамжуулдаг аа Норо буцаага доор. Мариомаа Атаносовын эсрэг давтхан гаадсан. Ясуке 2-оо Сайтогийн шилтэнүүд арай дутуу гарсан. Норо. За доор Шимизу мисмач дээр авахгүйч үтсэн. Хэцүү байдалд орсон. Давталгаа заграгд унсан. Нимэт 2 шилтэлт. Багийн алдаа 8 болно. За Наканиши гэж энэ залууч яалч бага алдааны асуудал оруулчлаа. Энэ бол Дих шунсан хамгаалж байла нөгөө төлө Шимизүч их туршлагатай байла. Ерөөсөө хамгааллын төлөвчөө хөдлөн нөхгүй мэдэрлээ. За ихний шидэлт төвдөө гараад ирсэн. Аварт шидэлт аануулжтай 16-12 Исүкэ. За сүүлд нэг заслаа ирсэн. Ясуко сайто тэр чиг рүү баруун талд явсан. Давталгаа арай дутцсан шүү. Ито. За буцаж дээшээ гараад ирсэн. За давталгааны хөрөнгө хэрэгтэй байна. Энэ удаа Шимизу найдвартай солсон та заслааныраас шийдэлтэн амжилттай болсон 14-т гоно. 14-16 болж байна. Петр. Адаар Атаносов. Энд дөр бол юу нэг шахаа тоглох бол удаан амар юм аа гэж гадаа гарсан. Багийн дөрөв талдаа. Ясуке сайто доор Атаносов гүнгаарсан. Багийн хоног 17 драйв ирсэн. За бомб чекэн дээрээ согтолд оролцох боллоо. Ито. За буцаагаад Норо бөмбөг аваад 2-оос Норо гэж шидэл амжилтгүй асуучуу. За Атаносов бол зөө үйл харамжтай шидэн шүү. Петрос Чур зүүн дээрээд явсан их хэцүү байдлаар самбарцсан давтлаа оновчгүй Атаносов самбарт найдвартай байна аадаа болсон. Багийн алдаа 7 болсон. Теодор Атаносов чөлөө төр шиддэг гүстгэр олж байна. За баруун гараас өөрөөд нэлээд зөвөр төр нь тохоо хэсгээ барай зөвлөд гарч байна. За сүчрэн дээр зүүн дээрээд холоос цацсан. Ингээд аа тэр гарын ус их хүчтэй хандсан. Чичээ. За энэ үед Йокохама багаас зөвсөн хэсэг байлаа. Я театр Атаносов чөлөө төр шилдэг гүйцэтгэн. За сүүлийн 2 минут ажиллаж эхэлсэн байгаа. Мишит цанавчтай ба багаар нь амтхоно. Яг ихдээ шилдэж аадсан мөмөнөстэй тэмцэл энэ Наканишиг үүсэл гараа ирсэн та. За сүүлийн цаг хаши цацсан. За тийм байна. Бүмг Йокохама дэрсэн Шимизу.
За доош Марио Ямад гэсэн мисмаш дээр. За ёстой хэлбэрхэн давтхыг алдах юм да. Эсвэл сайт одоо доороо төгхөөл үдээ. Атанасоо. За их гой дамжилсан Аканы шиг шийдвэрс гой болсон энэ дэр сая. Амаас ч юм шууд хөдөлгөн дэр зурж байгаа юм байна. 19-14. Химизу. Химизу зааста хамгаалч чаас сугач чадахгүй байсаар ч бөмбөөрөөс алдчихлаа да. Сүүхэн сайто. Сайто Атаносов төгсөө нэг оноо авсан. За Ито. Ито бодтой тэмэр удаарсан. Давтлахыг алдсан шүү. Тэгээ ичгэр давтлахаа байдаа та. Сууссад хоёр дараалсан давтлахыг Йокохамагаас алдлаа. За хожилт өрхөд юрдөө нэг оноо. За Атаносов сууж байгаа мэд давтлахын дээр. Сайто за сурчуур төгсөн сурчуур өөрөө хоёроос явуулсан шидэлт хүзүүцсэн. За цаг хангалттай байгаа учраас нэг удаатай бол 22-ийн ордлогын сая хийчих шиг боллоо. Тэгээ анааны дөрөвчсийг хол байгаа Мариома. За бүгийн хол авцсан Норо буцаагаа төгсөн. За ойлголцсон бай. Сүүлчийн 1 минут одоо бол нэг нороо явах баг. Сайто за боттой талбаруу дайрсан давтлахаа загварсан. Үнжээ явчихтэй. Энэсээр Японы Уцуномия баг Йокохамаг 2014 арьсдгаар буулгаж авсан Улаанбаатар Супер Квест 2024 тэмцээний шилдэг дөрөв байгийн нэгээр нөлөөлж дараагийн шатанд манай Монгол улсын завхан сайн скор багтай уцраа дараа нь төгөлхөр уллаа үзэгчтэй. За хэсэг хугацаанд завсарлаа шилдэг дөрөв байгийн хагас шигшээгийн тоглолтуудаар ирэх болсон юм.
bang ding ding bang ding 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 bang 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 ding bang ding ding bang ding bang bang. Shodan Gold'un Yuriki Event İtlikçi Enerji Resursu.
асаг дургүй царыг хэдэд байдэд Хөгжмөө жамлаад бие сутлаад бүтэ анаад хэд Амсаагаар хүнгэ бод дараг юмэдэд байжи Чингүйдэд байд Чингүйдэд байд Чингүйдэд байд Чингүйдэд байд Бүхэндэд байд
Улаанбаатар Супергөөс төлсөний шилдэг дөрөв баг хаг шигшээд оглох гэдэг үйл боллоо. Please welcome Team Saitama Bus. Number 3, Tomoya Oshia. Number 4, Ryo Ozawa. Number 2, Devin Risha Yuriga. Number 1, Young Dimsa. Улаанбаатар Супергөөсний сэний шилдэг дөрвөн багийн нэг сансар багийн өршөө. Хоёр дугаар 8 Улаанбаатарын Инхватер. Хоёр дугаар 5 Даасан бүгийн Дэдгэрнийм. Хоёр дугаар 7 Арим Болтын Аранс. Хоёр дугаар 6 Инхватын Дүдгөө. Эргэд уучлаарай татаа хэн үзвчтэй Primus Boss Network та бүхэнтэй Улаанбаатар Суперквест 2024 тэмцээний шоу дамжуулж байгаа. За энэхүү тэмцээн финалц 2 баг нь бол за 6 сарын ихэр цогц Улаанбаатар Warriors тэмцээний 2 өрхийг авна. За 2 дурсан баг бол урдсанчтнаас орох бол энэхүү тэмцээ дөрүүлсэн баг нь тэмцээний үндсэн хэсгээс оролцох хэрэгтэй болно. За Сайтама багийн хувьд юм бол Улаанбаатар Warriors бол өөрөө бол Алидина ачсан байгаа баг. Зарим яг зохион байгуулагч орны зүгээс бол Улаанбаатар Warriors бүрдөө нэг л хэсгийг өгсөн. Тэгэхээр уртсан шатнаас оролцсон. Тийм учраас манай сансар багууд энэ тоглолт зайлшгүй очих шаардлагатай. Нөтөж тус Warriors-ийн тэмцээнд орох бүхээ баталгаажуулаад за яг тэмцээний зохион байгуулагчийн зүгээс авахчдын хэлбэл ингэж өөр багтаа бүхийг бол ерөнхийдөө тодорхой. За энэ тоглолт ихтсэн явж швэ. Эхний тоглолт манай Улаанбаатар сансар багаас ирж байгаа. Ананд за дэлгэрнийн баорн үсэн дамжуултаа. За дэлгэрнийн бол харин Томоё ч байгаад өстэй. Яста таарсан болгонд бол таарсан тоглолт болгонд бол тэр хурц тоглож байгаа даа. За хоорондоо сүмч жолуудад болж байгаа юм уу гэдэг. За дэлгэрнийн хувьд юм бол энэ 2016 оноос яг үгүй санаж байна. Яг 3-3 мэрэгсэн тавцанд тоглож байгаа. Томоё ч үед 2012 оноос хойш тасралтгүй нэг жил алгасаагүй. Тот я 3-3 нэрчлэн татсан дурсалж байгаа. Тамирч аа. За очоогийн бүгд дүлгөөнийг удаа цогсон. Гэлийн за гар дээр ахгүй шидчих шүү. Амдын эсрэг дараад явсан. За хамгаалт маш сайн болцоо. Бүгд дөрөв доорон цогсоо сүйдэд авсан. Буцаад ан бүгийг өөрөө авсан. За намхан хамгаалч озоогоо түн дээр хамгаалж байгаа. Баруун талаар дайрхаж үтсэн нэг татсан. За алтан дундаас явуулж байгаа маань анандын шидэл таваа явчлаа. За давхан 12 үүрэхэд уусцсан анди. Бүгд сайтаа маруу шидчихэр боллоо. Тэгэхээр хамгийн анхааруулжтай хоёр тоглогчлууд байна. Сайтамаас Рио Азава бол юм. Диалагийн гэсэн хоёр тоглогч байна да. Дүлгөн гой бүмгийн зөгсөн. За Инхватер дамжуултыг өгсөн өөрөө самбартаа даруулчлаа. Сая бол ямар нэгэн зуршил байгаагүй юм байна. Ян Димсар Азава. За очой бүмгийг авсан. Азава. За их холоос явуулсан. Азавагийн шидэл байдгүй. Хадрагийн самбар. За буцаад тэр том яач бүмгийг доорч гад авчихвэ. Азава. За баашо тойруулаад өгснө гэсэн ямар гой дамжуултай Томоё очой суусуул. За зодоор квадрах очой ууж тарлаа баас удагч чинь сая. Бус гурван тоглогч юусан бол юрнэ айдвартай ажилд очоор байла. Манайх зөвөөс нэг өнөө гавсан 2 өнөө. Озава их хэцүү байдлаа дамжуулт гаргаад өгсөн бөмбөг галдал. Яна чикен дээр үжих юм байна. За мэдээж бас дундуур нуруу бол юу манай зөвхөн энэ тэмцээнд байгаа баг хамгийн өндөр баг аа. Дэлгэрэн юм гоё байна аа. Ажлаа маш сайн хийж байна. Доор бүмгэн авах юм бол нэвтрүүлж нэг оноод очиод байна. Нөгөө талаас Ян Димсар гэлэгэн за цай өөх юм бол шиднэ. Хоёр оны шилт амжилтгүй болсон бүмний төлөө тэмцэл ананд дээр ирлээ. За заслааны нэвтрүүлтэ болсон ананд заслаа төрө шууд явуулсан. Аэроболт ананд багийнхаа 5 дахь оноог авсан. Эхлэл маш гоё боллоо. Нөгөө талаас гэлэгэн за кадрагийн эсрэг бол тийм амар байхгүй хаа алдаа гаргасан гэж үзсэн. Тоглолтын 2 дахь алдаа олж гом байна.
За одоогийн байдлаар бол тэгээд дэлгэрний болон төлгөөн гэсэн тэмцээн одоо дараагийн уралдах тэмцээн гэх юм бол зоо Утсаноми яд World Tour болоо Олимпийн ирэх болох тэмцээнүүд ороод за тэгээд Унгарын Debrecen болоод Олимпийн ирэх болох 3 дахь тэмцээнд оролцох ийм хуваарьтай байгаа. За томоё очоё. Шалдаад өгсөн. Элегэн хийчгээд автгаг алдсан дүлгөө. За энийг бөмбөгийг бол цэвэрлсэн. Энийг бол бүтэн гарсан. Долгоо үүсгэх томоё очоё яасан алдаа салсаа. Амдэр томооч яг цагаар болсан. За дөлгөөний бас маш гоё өвчин тоглолт байлаа. Үнгийн цаг алдгүй зөвлөлт шууд бодлол талбаар байрсан. За нэг ч үлдэл шидэлтийг гүйсгэнэ. Шидэл ойж байгаа дундаа. Дэлгэн. За яан дэмсаар. За бодлол талбайд бол юу ч санаа зовх зүйл бол байхгүй. Инкватор бол дэлгэрний хэсэг найпорт тоглолтчдэр байгаа. Гэлэгний шидэл байсангүй. Дэмсаар хоёр дахь болон зүг үзгэ шууд залгаараа өөрөө явуулж байгаа юм байна. Яан дэмсаар багийнхаа ихний хоёр оноо авлаа. За дэлгэрний мочоёг бэрдаад явна да. Дэлгэрний юм найдвартай. За очоёг бол ёстой нэр таарсан болгонд бол илүүхэж байгаа да. За очоёг хэд бол ерөөдөө дэлгэрний мас бус тоглолчтой хаас тоглолчтой тулхад бол ерөөдөө илүүрхэд бийдэд явчдаг. Тэгэхгүй бол дэлгэрний нэмийг л ерөөс аас дэлд бол болохгүй юм да. За гэлэг энэ дээр явсан кадра алдаа олчих үедээ доорсон сүхэж хамгаалаад байгаа. Шахаад явсан. Энэ илүү алах юм туу. За тийм байна бүгд манайх руу шилджсэн. За нэг араараа гаргаад явсан. За тийм байна. Хоёр хэлэлцгээс өөрөн дээрээ судалцсан байна. Зянад Дэг Тошо за түлхэн салаад гүгсэн хамгаалагч дагцсан. Яаж ч шүүх чүүх үз яг алах шүүхчин залхууд ус камерын дунд бүрэн бүс харагдахгүй байгаа. За юутэч манай сансар багт бүгд ирж байгаа юм байна. Дэлгэр нэм. За ананд хар дээрээс бүнгийг авсан. Яан тэмсаар түндэ хамгаалалт дээр гарч ирсэн. Тэгээ за тэгэхэд та найдвартай болсон. Дагуулад өгсөн. Озава бүгд гар урчлээ. Озава алдаа шалгасан. За дэлгэрний алдаа болсон багийн дөрөлт талбай. Тэгээ Озавыг хамгаалахч бас хэцүү байна л да. Ер нь ананд юм уу дөлгөөд хамгаалахгүй бол. За Дэкколын кадрагод баазраг хурд дутна тэгээд зай өгөх юм бол шидчихнэ. За өөр хамгаалах юм бол өөрөө зурж орч байгаа алдчих аюултай болчиход байна. Очоо. За гэлэг нь бөмбөгийг авсан. За хоёроос явуулсан шидэлт оновч гоо дүлгүүний самбар. За өөрөө цэвэрлээд амд бөмбөгийг өгсөн. Будтай бай онгойцсан байгаа. За анан дэвд энэ евро стэпиг бол үнэхээр гаршичаад байгаа маа. Найдвартай хийгээд байгаа. Гэлэг нь зүүн дээрээ явсан кадрагийн эсрэг за давтгаа алдсан. Инкватор гарыг бас давуулах хэцүү байна. Дамжуул таслагдсан. Инкватор доошо дүлгөөн буцаагаад инкватор контакттай явсан. Бөмбөг зэрэгт унж байна. Маш хэцүү байдлаас хийсэн төгсгөл. Асаа за очоод өгсөн. За энэ бол байж болох цалбаа. Ананд бол очоод бичээр хараад хэлэхгүй. Яаж ч үгүй. Шинэ гарцаа авах байла. Занстер үзэжтэй тоглолтын эхний TV time out ирж байна. Тон ярц 92. Манай Монгол хэлсэн сансар 7 онооны дөрөв үйлдэл байгаа. За TV time out-ийн хугацаа дууссан. Тэгээд техник TV time out 3 минут 33 секундын хугацаанд Сайтама баг 2-2 авсан. Нэг л шидэлтийг өөрөөр нэг тоглоод амжилт авсан байгаа. За очоё. За дөрөв бөмбөгийг авсан. За очоё хувьд одоо дээр гарч ирж тоглоод байгаа. Бутгатай л байд биш. За Ян Дэмсаар 2-оор шидсэн шилдэ танавчгүй болсон. Дэг Самраас бөмбөг авах үед Дэмсаар алдаа гаргасан. Сайтамагийн 3-т галдаа болж байна. За тэгээд түрүүн дэсэнчлэн Сайтама баг бол энэ жилийн одоо Японоос цохогдсон дотоодын одоо 3 эсрэг 3-аас гсэн мөвийн лигийн аврах багаар тодорсон. Одоо манай сэлгүүчүүд юу гэсэн одоо яг Японы дотоодын аваргууд дээр өрсөлдөж юмсуу. За дүлгөөд доош салгаад гүйсэн. За энэ давталгааг юу гэсэн ямар ч баг мэдсээр үжиж салддаг та дүлгөөд тэгээд энэ ослыг бол Я Дэмсаар.
зүүн залаад явсан. Дотоныскуу дуусчгаа идэвхтэй нэг жоохон тисчиг хэрэгтэй сайн хамгаалсан. Маш сайн хамгаалт боллоо. Бүгэн манай хүн шичин. За бүгэн яа импактын төлгөө хийсэн байгаа юм байна. Дүлгөө. За өөртөө зай гараад ирсэн. Дүлгөө 2-оос шидэл амжилттай багийн 12 дахь 10 оноо зөрөө үлсэн. За саятайгаа багаас нэг одоо эргэлт хийхтэй байна. За очоодор бүнгийг авцгаа. Ам 7 оноог нөхчлөө. За доош кадра зөрсөн. За үнэхээр гоё байна аа. Тэгээд яалчгүй энэ хоёр бодтой талбайн тоглогчтой даваадлаа бол үнэхээр сайн ажиллаж байна. Манай багаас. За гэлэгэн энэ дээр андыг нэг дохион дээр нь аргалцсан алдаатай тоглоход цаг руу ороо явчлаа. Нэмэлтийн шидэлтийг гэлэгэн гүйцэтгэн. За сансар багийн 6 дахь алдаа болсон. Одоо бол алдаа хийх ерөнхийдөө ирэхгүй болчихлоо. Яг нэг сайн мэдээ хэм бол ононы зүрх маш олсаасан 9 ононы зүрх. Сяаны шидэлт оновчтой багийн 5 дахь оноо. Заа шүүх шүүгүүлүүдээс хамгаалтын алдаа гэж үздэг юм болоо та. За тийм бай, Сайтамагийн 4 дахь алдаа. Дүлгөө. За тэр чигээр баруун дээр араараа гаргаад яаж ямар гоё ур чадвар вэ? Хоёрын голоор зүсээ гараад ирсэн. Багийн 14 дахь оноо болсон. Нөгөө талаас очоо фейк хэд офтерс явах гэсэн энэ алдаа. Наалчгүй би энэ бүтгэндээ саад уцуулчлаа. Хоёр шидэлтийг хамаая очоо үзүүлэлтээр олж байна. За очоогийн үед бас ер нь хоёр шидэлтэй нэг нь алж байгаа тохиолдол байдаг шүү. Амнаас чөтөш шидэлтийн шугамны ард бол яг тийм найдвартай танилцсан бол биш. За энэ удаа ерхий яаж шидэхийг харъя. За эхний шидэлтэй алдсан. За хоёр дахь шидэлт. Оновчтой. 14-6. За инфатер өөрөө цэвэрлсэн. За доор дэлгэрний маач за очоёг өөрөө бэр тайчин да өөрөө ингээд. Эргсэн алдаа. Нэг шидэлтик үүсгэнэ. Сайтама багийн тавтгаал та. За тэгээ очоёо болон одоо энэ дэлгэрний мэс хоёр дахь за туршлагыг одоо химжигийн үйл ер нь их ойролцоо. Тэгээд яалтч бас нэг бие өгөгдөлн биеийн хүч нуруу гэдэг хэлэмний одоо гол том давуу зэвсэг байгаа. Чөтөш шидэлт оновчтой болсон. Багийн 15 дахь оноо. Гэлэг нь бүгд зөрсөн. За озаава дээр одоо ер нь озаавага шидэлтүүд л ирэх болоо да. Озаава бодтой талбаар нэг дараа дундаас их өндөр төөргсөн шидэлт оновчтой. 15 7 ананд. Я буцаага түлхэн дэрсэн түлхэн гэлэгний эсрэг за нэг татсан буцаа баруун талаар дэрсэн очоо эсрэг дундаас шидэлт оновчтой. За маш гоё тоглолт боллоо сая түлхэнээс бол юу. Сая бодтой талбад хоёр тоглолт жоох нь мэдээл зайндаа гаргаж байгаа дундаас сүрчлөө. За хоёр багийн үдсэн нь бол мэдээж финалын шат руу шалгарна. За сансар баг гин тэмцээнд хоцгоон бол юу тийч Улаанбаатар World Tour тэмцээнд оролцох Монгол багийн тоог бол 1-1. За нөгөө талд тус мэдээж манай Завхан Сай Скор гэж баг шүгэн дөрөв шат руу ороод ирчихсэн байгаа. Яа заавар гэж шидэлэн дээр алдаа олчлоо. Цэлийн дөрөв метрэд орсон дэлгэр нь алдаа. Шилт оновчтой болсон. Хоёрдог шидэлт. За хоёрдугаар алдсан. Озоова чөлөө шидэлтийг алдаж байна шүү. Ананд. Ананд татсан. Ананд. Ананд хоёроос. За энэ удаа шидэлт арай өвчтэй гараад явсан. Инфатерын гараас бөмбөг гарлаа. Саятамаро бөмбөг шилжин.
За тамаа яач доошо яан дэмсаар төгсөн. Яан дэмсаар нэг оноо гаргасан. Тэгвэр нэм. За доор кадра бүмгэн ихэд байгаа да. Мисмач үүсцэн. Өөр дөр хоёр хамгаалагч байгаа. За зүүмөр ширгээд баруунаасаа толсон толгоо оноч болсон. Дөлгөн гой дамжуулд дэлгэр нэм. Нэг оноо авсан. Озоба. За очой. Доор. За инфатер эсрэг бол хэцүү үзүүд юм сарай. Их нуруулаа тоглогчтой болж байгаа. За Озоба өөртөө цай гаргаад хоёр оос. Шид амжилтгүй. За би бас. Хүрэн тамирчдах ядралтай авах шиг байна аа. Тэд талаасаа. Нилийн өндөр ритмтэй тоглож байгаа. Зангстар үзүүдтэй тоглолт юм ихний ТВ дээр юм аа үзэх гэж байна. Я завсралгын хуцаад уулсан. Дүлгөө. За анад буцаад төр дээшээ гарч ирсэн. Осоогийн яг энэ дагсан хамгаалт утнаас амар байхгүй байна. Дүлгөөний шилэн дээр хаалт амжтай болсон. Осоова. За зүүн дээрээд явсан. Осоова. Төгсгөл амжилтгүй. Кадрагийн хамгаалт маш сайн боллоо. За энэ хугацаа шилдэр болсон. Анандас. Үнэс одоо нэг оноог л их зовлонгоо авчлаа. 1800 дээр. Ялгний эсрэг. За хамгаалт үүч нэг удаа тавал хөдөлгөөнийг зогсоосон. Очой. Ош ахад гэлгэн рүү чиглэсэн. Анандын гар идэвхтэй байна. Бүгд таслаад авсан. Ананд. За гэлгэн хүндэр хамгаалж байгаа. Ананд өөртөө зай гаргаад явуулсан. Шилэл угаагаад гараад ирсэн. Мөнгөдлөө тэмцээл. За энд бар эсвэл гэлгэний хөлөөс гарцсан да. За тийм байна. Манад бүмг үлдэн. Яташа төлгөн салаад гүйцэн. Нэг оноо. За багийн 19 дэх оноо болсон гэдэг. Сайтама багаас ерөөдөө энэ баг тоглолтын хувь зайд өвдөрч гшил боллоо. Одоо очиад олцоо галдсан. Нуудлаас гэлэгэн за дэлгэрний мэсрэг тоглож үдсэн. Орлог хөтлгүүлээ. Дэмсаар бөмгөө таслуулсан. За кадрад ашигласан. Хамгаалалт орчлоо. За тий сансар багаас ерөөдөө баг 22-оор дутуу гаргая гэж үзэх болов да. Цаг ангалттай байна. Онооны зөрөө арбага. За сансрын оноо 2 дөрөв өчлөөхөд Сайтама хүсдэл барих гэж орой 6 бүмний зүрх өгсөн. Хамгийн багтай. Анан цааник заслаа аваад өөртөө зай гаргасан. Асава бүмний доорн цогцсон. Анан их холоос хөөргсөн товтлогоо амжилтгүй. За очой. Самраас бүмгийг авлаа. За буцаадор анандын эсрэг тоглохгүйч үдсэн. Ананд за контактын дээр бас гой туллаа шүү. За хөдөлгөнгөө нам хязгаарлаа. Озоба хоёроос. За энэ тоглохчиг бол ер нь шидэж болох бай. Найдвартай шидэнэ. За энэ дран шидэлтүү яа л да өгцөө. Хоёр шидэлтийг үүсгэнэ. За хоёр шидэлт үйл амжилттай болох юм бол тоглолт дуусна. Сансар баг маань финал руу гарч ирэхээр боллоо. Яг тийм өөрчлөлт мэдээ завсарлагыг сансар бага цахиалж байгаа манай үзэжтэй. Завсарлагын хугацаад уулсан. Харин бол яана. За амсгаа нэг сайн дарж явсан да. Завсарлагын хоёр төлөв шүлэг. За ихний шитээ дугаад гараад ирсэн. Өөр шитээ бүгд гараарэ.
Ямар ч амжилттай болсон. Багийн оноо 2-2 ирсэн. Match point боёо 2-2 оноодэр ирж байна. За өвлгөөн араас нь бүгд зөвхөн саалгацсан уу гэсэн. За бүгд татж амжааг. Амжааг өгч итл. Баасгаар авчлаа. За Сайтама багаас зүрх завсарлага захиалж байгаа юм байна. Зэрё Озава буцаад гэлэгэн. Одоорс 2 онооны орлогоор орж ирэв. За, Озавагийн шидлэн дээр алдаа олцсон. Инфатри алдаа. Багийн шидлэн дээр олсон. Хөшөлтөө шидлэн Озавагийн шидлэн дээр олсон. Ясава ихний шидэлтэ алдаж байна. Яар тоо шидэлтэн аа. Штэ 20-12. Түгүү. Яа тэг бүнгийн авсан буцаад кадра шидэлтэн дээр сув сув 45 дээрээ явуулсан шидэлт амжилтгүй гэлэгэн самбраас. За нөгөө талаас шууд бүнгийн зүйлдээ хоёроос явуулсан шилт дутуу гарсан. Дэлгэр нэм бүнгийг хатгаад багсаа үдээсэн. Түлгүү. За кадрат зөрөөд явсан бүм гаалтанд орчиж байна. За гэлгийн доош салаад гүцэн. За нэг өнөө хаа юм шилт. 2013. За хожилт өгөх нэг өнөө. Дэлгэр нэм. За кадра хаад нэг удаа шилт хийсэн. За бодтой талаар дайраад орчиж байгаа юм. Өөдрөд авсан дараа гарсан. Зяан тосрын инфатор чөлөө төв шидэлтийг үүсгэн байна. Нэг шидэл цаэр орсон тохиолдолд тоглолт дуусан. Аан дөрөв цаг яаж ч гарна гэж хэвчээ. Тохиолдолд марцсан байна. Зяахны шидэлт амжилттай болсон инфут тоглолт өндөрлөө үзэжтэй. Замаар шигшөөгийн баг тамирчдаас бүрдсэн сансар баг маань үтэж тэмцээний хав финалын шат руу гарч ирлээ. За хагас шигшээд үүтэж Японы бол шилдэг багуудын нэг бол Сайтама багтай хацраа тавьсуулаад 21-13 байсаж байгаа үйлдэл байгууллаа авчихтай. За хэсэг хугацаанд завсарлаад нөгөөний тоглолтод манай Монгол улсын завхан сайн скор болон Японы Утсаноми Ягсуй багийн тоглолтоор өргөд болзъя. Юниомын финал шатрын баяр хөөргий танаа баг ингэснээр 6 сарын 7-8-нд болох Улаанбаатар World Tour-ийн сансар баг авчин шүү дээ. Сэтгэл ямар байна вэ? Өсөж баяртай байна. World Tour гэдэг бол нэгэн хамгийн нэгэн төлөвөд явж хамгийн том тэмцээн байгаа. Тэгээд энэ уртад тохиолдсон тэмцээний эрхийг авна гэдэг бол маш их баяртай байна. Танаа баг Азийн аврал шатрын тэмцээнд төрүүлж ирсэн дөрөв тоглогч нэгдээд сансар багийн нэрийн өмнөөс энэхүү тэмцээнд оролцсон шүү дээ. Босод багийнхаа тоглогчтой тоглоход ямар хөө байв? Удаа хугацааны дараа ирнэ гэж байна шүү дээ. Бас яг бидний бас 7 хоногийн өмнө бэлтгэл гараад тэгээд ойлгоцох бас хурцаа орлоо. Гэхдээ энэ тэмцээн бол бидний нэг дараагийн олимпийн эрхийн тэмцээний маш том 20 дахь тэмцээн байгаа. Энэ тэмцээн маш бидний маш их тус болтой гэж бодож байна. Бивэн тэгээ гар нээлэгтэй. Бүтэн нэг жил тоглоагүй усууд дахиж нэг баг болоод тоглож гин гэдэг нь энэ тэмцээн бидэнд маш их тус болж байна гэж харж байна. За тэгээд таны финалын тоглолтод амжилт хүсье. Баярлалаа. Шилдэг дөрвөн багийн хагас шигшээ дараагийн нагтаг хэлэхэд бид боллоо.
Please welcome Team Usunami Abrex. Number 10, Peter Sukur. Number 24, Yuki Nakanishi. Number 21, Kyodor Atanasov. Number 11, Yosuke Saito. Ego Dadmatch, Zohun Science Club Egurchen. Hoindogar Tau, Baisechni Inksechen. Hoindogar Zurga, Inktevni Zirnbotter. Hoindogar Nath, Narangirding Batweir. Hoindogar Dolo, Nyandorshin Hambotter. Зайлшгүй хасвтлах шатны тоглолтуудыг та бүхэн шууд амжуулж байгаа энэ хүү аз шигшээ 2 дахь тоглолт эхэлж байна. За замхан сайн скор багийн эсрэг Уцуноми Аксан 2 багийн тоглолт байх болно. За замхан баг МНШ замхан сайн скор баг маань энэ тэмцээнд энэ тоглолтод хэрвээ хожих юм бол дараагийн Улаанбаатар World Tour тэмцээнд манай Монгол улсаас 3 баг оролцох хэрэгтэй болно. За хэрвээ Уцуноми Я баг хожих юм бол за дараагийн финалийн шатанда замаараа онгоц самогт цаасан багт авч байгаа дараа тоглоно. За тэгээд үүгчтэй дахиад хэлэхэд Уцуноми Я багийн хувьд яг өнгөрсөн жилийн 2023 оны Улаанбаатар Супер Кубок тэмцээний аваргаар тодорч ирсэн юм баг. Инсайхан. За заагаар одорсон шидэлттэй байгаа да. Инсайхан хоёроо шидсэн. Шидэлт оногч болсон Петрос Чур самраас үнгийг авлаа. Зи Атанасов дээр энэ Цэрэнбаатар үеийн хайгуу тэмцэл үзүүлээд хамгаалч баха ерөөдөө туршлаг бол энэ тэмцэл юм ойлгох хэрэгтэй. Инсайхан за доо өндөр намын зөрөнд Цэрэнбаатар тоглохоо гаалцсан, Наканиши самраас үнгийг авсан. За тэр доор мисбач үүссэн. Инх сайхан хурдан байна. Бүгдийг салгаад авсан. Ой дамжуул Гамбаатар. За Наканиши энэ драла гаргаж байгаа юм байна. За тэр манай Батхойруулан инх сайхан гэсэн тоглогч нар одоо 2 оноо шидэлсэн. Тоглогч нь хожилт өрхөд одоо хамгийн том шилтгаан болно да. За Цэрэнбаатар энэ дэр бүнгөөр алдчихсан да. За нөгөө талаас энэ яг одоо энэ толгойн дээр хийх юм Ясуке Сайто гэж юм болж байна. Хормч зай өгөхгүй. Байнга гар дээр авах юм гэсэн. Зай өгөх юм бол шийднэ. За мөн яг одоо энэ театр автанаас тийм. Уцуноми Ябагийн одоо энэ дөрөв тоглож дөрөвдөө хийх юм. Одоо чиг ур чадвартай. Танасаа үлд за үнээр доош хаад болохгүй л өөрөө авч гараа шийдчихсэн юм шиг. Шидэлтийн оновчтой бас юус маргаад хэцүү л байхгүй. Гамбаатар за энэ дээр Атанасов хурдаар илүүрхэд нэг дохоод их хэцүү байлаа тоглолцсон. Атанасов 2 м 6-атай өмчүүдээ зөрөөдөр нь хамгаалц сайн болцсон. Нэг сайхан сайд дээр боёроны шидэл зэрэг тунсан 2 дээр тэнцэж байна. За Ясуке Сайто, Сайто. За энэ тоглогчд та хамаг орох утган да. Цунами ягаас бол За Атанасов энэ дөр алдаа гаргасан. Уцуноми Я багийн 2 дахь алдаа боллоо. За Нарангийн Батхойр өөрөөр орсон байгаа юм байна. Заслаа найдвартай орсон. Батхойр шууд гүйтэн дундаас шийдсэн. Энэ үнэхээр барьсан байна аа Батхойр нэрээ. Гэтэ ямар ч тийм нөхцөс болохгүй шийдэлж байна. Байрал дээр огт хамаагүй байна. Гараас гарсан болгоом зүрх самбартай. Аа цэгэрлэг орж яваад байна. За тийм Цэрэнбаатар алдаа гаргасан. Эсвэл сайн зүгээр тоглохгүй дээ. Яа ясуке сайто. Шилт танавчтай таг дөрөвдөр тэмцэллээ. Цэрэнбаатар за гар дээрээ сэнгсайхан заа гараад ирсэн. Наканиши дүндэр хамгаалж байгаа юм байна. Инсайхан өөртөө заа гаргасан цирка доошо зүрж байгаа да. За буцаа Батхойр төгсөн. Батхойр шууд аваад явуулсан. За энэ удаа хэмж тухтай байрлалаас ууш хийцэнгүй. Өөртөө хэцүү шүдэлтэй байлаа. Өмгөөчсөн өрн гатаас 100% оруулж чадсангүй.
Sanshi бүгдэр чонгой. Танасоо. Яа, энэ өөрөөр бол үнээр гоё автомаа тэмцээний дур. Сатанасоо нэг цаашаа багтаа буцаагаад явуулж байгаа гэсэн энэ дээр харин зөрөө тэр дорны хариу юм байсан. Төрөө бүгдгүүд гоё болсон. Цэрэнбаатар хамгаалт нэг удаа бас нэмээд татглаа хамгаалт болцсон. Батбаяр. За заслаа аваад за Цэрэнбаатар төгсөн. Цэрэнбаатар Атанасоо энэ дээр алдаа болцсон. Нэг хурд игээд яг хүүцгүй юм байна таа гэдэг. Я Цэрэнбаатар өөртөө зай гаргаад хоёроос явуулсан. Цэрэнбаатарын шидэлт заа нойсоо энэ Атанасоо бүмгийг авч байгаа юм байна. Ясуко Сайто бүтмээр илүү гараад Атанасоо дэмжүүлтийг өгсөн. Бүм зэрэг тундаа. За энэ дэмжлэл арай судалцсан. Бүмгийг хатвал үйлдэж байгаа юм байна. Аканиши Атанасоо төгсөн дэр заа Ясуко Сайто судалтаа. За өөрөө шидэж байгаа юм байна. Атанасоо шидэлт дэмжлэх нь Аканиши хөрөх боломж алдсан. Батбаяр зай гараад ирсэн. Хоёроос шийдэл амжилттай. Найдвартай байна аа Батбаяр үүс. Үнэхээр онцгой шийдчихсэн. За нөгөө талаас Наканиши ийм тоглогчийг зөвөр шийдүүлж болохгүй шүү. Алин шийдүүлж болохгүй юм. Цононы ягаас. Энд багмын ялтай юу? Хамгаалт ялтай гэж үзэж байгаа юм байна. Завхмагийн үйл хата уулсан. Петр Ята сүчээр бүмгийн авсан. Буцаатар цаан. Ясуко шидэлт рүү суулчих юм аа. Хоёроос. Тэд төлөвдөө гараад ирсэн. Цэрэнбаатар алдаа. Хоёр баг харьцан гурван алдаатай болсон. Инстаграм үзэхдээ тоглож инфи ТВ тайм аут. Гэдэг ч юм. Я завсарлын хугацаа дууссан. Дамжуулалт дээр их сайхан гар хүрсэн. Наканиши за тэр чигээр суул тусаа хамгаа сайн болсон. Буцаа задсан Петрус ч хөдөлгөн дээр зөрөөд явсан. Хамгаа сайн болсон Атанасоо заасна. Аргагүй урт юм аа нэрээ. Тэр их хитцүү бай. Их сайхан. За Цэрэнбаатар руу заслаагаар очсон байгаа. Засаа найдвартай орсон. Өөрө шууд хийж байгаа маань их сайхан. Хорин шилдэл амжилтгүй бай. Сүтэр замбар. За Наканиши буцаад гаргасан. Энэ дамжуултыг харин даслаад амархан байна. Ганбаатар өөрөө бодтой байрууд арьсан. Буцаад оноо төргөл манайхан орж ирлээ. За хоёр оноо шидэлт намжилтгүй. Энэ сайхан. Яа, ихтэй ямар гоё ур чадвар өгөх. Ойлголцож гисэн үнэхээр супер байна. Энэ завхан багаас. Өрөөсөн чинь 5 стоп дарааллаад яг энэ бүрэлдэхүүнээр орсон. Бүгдэнд нь финалцсан. Хоорон бол маш өндөр байна. Гарвал за дөрөв стоп энэ. Тэгээ нөгөө талаас Петр Сүчөр алгатах болохгүй амжилттай болсон. Яаж Сүчөр шидэлт амжилттай болсон? За би тоглогчдын үед одоо яг нь 3 эсвэл 4 үлсэн байгаад бүтүү орчин энэ удаагийн тэмцээн болж байгаа. За Батбаяр юу ярих вэ энэ бүр бүмгийг авшууд гэж амар хурдан гаргалаа сая бүр. Үнэхээр хэцүү шидэл. Нөгөө талаас Атанасоо хөдөр өргөө явуулсан 11-10. За доор Ганбаатар төгчүүл хүмүүс хөчөөр эсвэл хагалт болоод тоглож байгаа Ганбаа. За энэ дэр харъя. Ганбаатар хөдөрөө ажиллана. Ажиллана. Ахаад алхамтаа давар тийхгүй яах вэ Ганбаатар үстэ. Үнэхээр онцгой байгаа энэ. Петр Сүчөөрөө түнхээ харгална уу. Би үүш дотуулжсэн хөлийн үлгэн гэдэгт маш том цаад гээ юм төгсөх чадвартай л тоо. Үнэхээр маргаан байна. Алхамтаа хоёр томруулаад юм баруунгаар юм төгсгөл. Яа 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 яа. Нэмэлт шийдэлтэй Ганбаатар хүсгээр болж байна. Шилт оновчтой 3 оноо дөрвөлөд. За хойччихсан бол 2 баг маань финалаар World 4 нийт 3 хэрэгтэй болох гэдэг. Аканишин дүнгүй залж байгаа өөр хад цаа циркад ишээ явах хэрэгтэй.
За цаг бол нэлээ бага зэг сайхан гар дээр авах хэрэгтэй. Ясуке хоёроо шийдсэн шилдэг оновчгүй. За зэрка самраас мөнгө ятсан. Гэхдээ бүгд Ясуке сайд дээр ирсэн. Дор мисмач үсгээд гацаа накан шиг бол шидүүлж болохгүй шүү. Юу ч зайвч болохгүй. За энэ зүг алдаа. Хамбал ёстой зүг алдаа. Сайд оноо алдчих. Бараг 100% хэрэгтэй хоёрс нэг алдаагаар хөвчлөө. За тэгээд тамирчид битүү орчин тоглож байгаа уруу эсрэг гурвалсан. Тэгээд маш өндөр рейтингтэй их контакттэй. Тэгээд бас яг энэ тамирчид одоо нэг хэцүү зүйл нь гурван эсрэг гурвалсан мөн одоо яг өөрөө дөрөндөө заавал цаана одоо юм өндөр хэмнэлтэй аяыг бол төсөж явуулдаг. Энэ аяууд одоо энэ цаана явж байгаа энэ аяууд яг юм спортын одоо энэ гурван эсрэг гурвалсан гэдэг нь спортын нэг хэсэг. За хоёр баг харилцан таван алдаатай болсон. Батбаяр Гамбатар бүмгийг авсан. За Гамбатар за Накан шиг эсрэг давталгаа оновчтой. За Атанас овол биш бол ер нь 3 тоглож чинь Гамбатар олдчих юм байна. Ясуке Сайто бүмний төлөөс бүмг өөрийнх нь өлөөс үгсэн. За хамгаалагчаас гарсан гэж зааж байгаа юм байна. За сучур бүмдэрсэн давтхооны цагаас ерөөхдөө хомос олцсон. Ясуке Сайто гараас шууд гаргасан шилдэг оновчгүй. Цирка самраас мөнгө забарг өөрө залаа цэвэрлүүл яа гэм боллоо энэ дээр. За одоо бүгнөөс салах хэрэгтэй. Инх сайхан засаанаас зүүн дээрээ явсан. Инх сайхан хизүүэл орсон. Унаад чидсэн аншил арай туу гарлаа. За одоо хамгаална. Ясуке. Ясуке Сайто. Сайто буцаад залсан. Маканы шиг сайн хийдэг. Яа хэвээ. Арай гараас өштэй гарлаа да. За инх сайхан. За бүнгөө барьцсан. Доор Цэрэнбаатар ухаалаг шийдрүүлсэн. Цэрэнбаатар Маканы шиг эсрэг. Баста туршлага бол өндөр найчгал зэ энэ дээр. Жазийн хошийн алт мөнгө медаль юм дэмж шүү дээ. За цагтаа энэ ч одоо Олимпийн авраг болж исэн. За Лати Рига багийн одоо хожиж явсан юм дэмж чин. За тэгээд Аз уул номхон далайн орнуудаас 3 эсвэл 3 мэрэгчлээ төлөв хамгийн анх удаага Улаанбаатар MMC энерги баг маань төрүүлж өгөхөд тус тэмцээний бүрэлдэхүүн тус багийн бүрэлдэхүүнээс за Наканы шиг бүрэг нь уруулс гисэн ус бий их цус гарч байгаа юм шүү. Цэрэнбаатар тохоо олсон болов уу яасан юм бэ? За энэ бол эмчээд тусан ч байна. За шүүгч хөтлөлт ямар нэгэн зөвчил хийж үү. Хараагүй үгүй. Өдөртөөс нэг талбар хийсэн яг талбайлуур бол ерөөсөн цус гарсан тохиолдолд бол заавал цусыг бүрэнгүйч арилгаж дуусах ерөөс талбай дээр байхыг зөвшөөрдөггүй аль ч их болох. За учир нь юм бол яг за ариун сүрхээс гадна нэг эрүүл мэндтэй зүгтэй гэдэг одоо ямар нэгэн цусаар дамжих юм талбар төсөн үйлс бол юм тамирчид хийгээд. За Атанасаа өнөөх үед Гамбатар алдаа гарсан. Батхууны ялдаа болж байна. Зохон багийн 6 дахь алдаа болсон. Теодор Атанасаа өнөө шилжлээ. А зөвхөн шилжлэг бол харин юм байг үзсэн. Исахан гар дээрээс бүмгийг авсан. За Атанасаагийн эсрэг Атанасаа олцлоод авсан. За доош удаа Гамбатар руугаа давуулаад өгөх юм болоо тэгнэ. Исукгийн эсрэг Гамбатар бүдээрээ ажилласан. Илүү алхам болсон бахаас сүүлийн яг асуулт дээр тэр цолгоор гадраас хатчих харагдлаа. За анх дараа тоглоо хоёр дахь үе юм аа. Баярлалаа. Ясуке Сайто Теодор Татар Сучур за өөрөө дээр галзраа бүмгийг авсан нэг шидлэн дээр занга явсан. За тэр
Ясуке сайтаас сулраад за энэ дэр шилдэг үчтэй гарцаа за тэр батар бүгөө авах хэлсэн гэсэн Батбаяр шиднэ Батбаяр Батбаяр Нарангирлийн Батбаяр хэд тоглолт 3 дугуйтайгаа ич үдэ үзэгчтэй 17 дахь хоноо болсон за үнэхээр дөрөвч тааж байна Батбаяр Яа яцад энэ жилээс эхлээд юусэн юм Монголын одоо про лиг Энэ сэглэл 3-3 сэгсэн мөнгөр анхудаага тоглож байгаа дамирч яваад маш хурдан идэлсэн байна энэ 3-3 сэгсэн мөнгөрт бол Ясуке Ясуке за дээрээ дорсон бүмгийн хүлдэрээ залсан сучуур бүмгийн хүлээж аваа шууд хийцэн айн шилдэм бүмгийн сайхны самбар за өөрөө цалаа гарч байгаа юм байна цирка заслаа өйтсөн За атанас авдаар байгаа гэж учраас бас хизүү байна. Их сайхан хоёроос гар даваалаа шидсэн. Их сайхны шидэлт амжилттай болсон 19 дэх өнөө. Яа яцаас цаахан баг үнэхээр өндөр гүйцэлтэй байна. Энэ хоёрын шугамны гаднаас. За сая ах шигшээгийн 8-ын тоглолтын дээр их сайхан нэг тоглолтод 5 удаа игээд бат 2 2 3 удаа хийж гарагдсан. За энэ дээр сучуур шидэлтэн дээр алдаатай ороо явчлаа. Нэмэлт шидэлтийг гүйцэтгэн. За нэг сайхан хатраад очсон дээр аа яаж юу юм татагдсан юм аа. Цаах болно. Зя театр сүрж сервер хүмүүстэй ялцж байгаа. Цацнам яа бартаа нэгдээд 2 жилийн нүрэг үзчихэж байгаа. Өнгөрсөн жил бол бүтэн байсан энэ багийн бүрэлдэхүүн. За шидэлтэй алдсан. За гэхдээ завхан багийн алдаа 7 төр ирсэн учраас 2 шидэлтийг гүйцэтгэнэ. За хоёрдугаар муу алдсан. За энэ дэр бол зөвөө зөвсөй. Тэр аа ахтаносоос гарсан гэж үзчих юм байна. За бүмг манайхаас тоглолтод орсон доо. За нүүрний шүүгч бол манайх за энэ хоёр шүүгч аа тийм байна. Санта Аера нэгтэлсэн юм аа тэгээд. Ахлах шүүгчийн шийдвэрээр бол 38 евро бүгэн шилжүүлчтэй. За Исуке. Сучуур. Асчор зүүн дээрээд явсан Гамбатар эсрэг цагны нөгөө талаас төсгсөн 15 дахь оноо. За одоо ергэд баг найдвартай нэг оноо руугаа явуул яа дим болдоо. Их сайхан гар дээрээс бүнгийг авсан. Доошоо давуулаад гэсэн гой дамжуулт ирсэн. Ямар мэдрэмжтэй юм бэ их сайхан. Юрдөө ганц оноо хоншлын оноо дөрөв ирсэн. За энэ дөр нэг оноогийн алдааг үхчих хэрэгтэй. Супер сайто багийн 16 дахь оноог аваад авчихсан байна. Их сайхан. За цэвэрлээ гараад ирсэн. За доошоо ахаа Гамбатар салцсан. Гамбатар давтгаан амжилттай уустал. Завхан сай скор баг ма Уцуномия энэ жилийн Японы эдит аваргуудыг буудгаж авч ирэх үзэгчтэй. Ингэсээр энэ хүү тэмцээний финалын шат руу гарч ирлээ. Маш гоё тоглолт болж ирэх үзэгчтэй. За ингэж хэсэг хугацаанд засварлаад гарч финалын тоглолт дээр эргэж уулзнаа. Тэмцээний финал шалгарсанд баяр үгээ. Маш амаргүй өрсөлдөгчтэй буулга авлаа шүү дээ. Сэтгэлээ зовоолцооч. Маш их баярлаа. Үнээр бас хүнд төрсөлдөгч нарыг давж гарч ирлээ. Үнээр бид нар бас энэ Улаанбаатар World Tour бас орохыг маш их хүссэн. Тэдэнд шинээр бас нэлээд хичээж тоглолоо. Тэгээд бас чадлаа авъя. Юу ч гэсэн ихээ авч. Одоо бидэнд бас нэг дахиад нэг даваа байна. Уцуномия баг бол дэлхийн чилдэг багуудын нэг шүү дээ. Тэдний төвийн тоглогч Атанас уу те. Маш хүчтэй ийм тоглогч байгаа. Тана баг Тэний өрс эсрэг өрсөлдөлтөө ямар тактиктаар гарч ирэв? Ялангуяа таны хувьд удаатай талбад нуруу намтай тоглолчтой эсрэг их гарч тоглолоо шүү дээ. Аа тийм. За ер нь бол нүлэн хашаад жин тэмцэлтэй тоглоё гэж харж ирсэн. Мэдээж нь мэд надаас нүлэн өндөр. Ер нь хашаад ер нь аль бол хөдөлгөөндөө тоглоё гэж. Мэдээ улаан хөдөлгөөндөө тоглоё гэж харж ирсэн. Ойлсоо маш их баяртай байна. Сүүлийн асуулт финалын тоглолтыг хэрхэн төсөөлж байна? Финалыг хожиж шүү дээ. Одоо энэ үед харагдсан. Энэ болно. Амжилт хүсье. Drip, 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 like a water. Hearts blow from door to door.
I go.
watching. It's popping, no stopping. Standing on the stage, got the whole place watching. Vacation, hotel hopping. Do it, do it, do it, do it, do that, yeah. How you do it, do it, do it, do it, do that, yeah.
they never second guess. They didn't set limits. Are you a follower? If it's a missionary, can you handle the love that you were meant to carry? Cause we're on a mission. Listen, it's beyond description. We don't want to fit in if we're living in a contradiction. We see the grand past that you can't imagine. Don't hesitate. Rub the lamp, my lads. To the shrink, you bet not blink. 99 problems that start with the kink. One in the pink, one in the stink. When you shave it down, is it still mink? Come sue me, me to me. Surviving, yay, come shoot me. You wanna color me bad like a cool G. You wanna pack me up like a 2-me. Everybody waiting for me to say the wrong thing. Okay, you the king, Burger King. I'm finna make a scene, murder scene. Go homie, we the scene, everything.
дугаар багийн ерш байна. Хоёр дугаар тав, баяр сайхны инх сайхан. Хоёр дугаар зурга, инх тайвны Сэрэн Баатар. Хоёр дугаар найн, Нарангирдийн Батбаяр. Хоёр дугаар долоо, Нэмдоршийн Гомбаатар. Нэг удаад Сансарвагийн гүрч байна. Хоёр дугаар найн, Ондоотрийн Инхватар. Хоёр дугаар тав, Давасамбуугийн Дилгэрниам. Хоёр дугаар долоо, Аринболдийн Ананд. Хоёр дугаар зурга, Инхватийн Дүдгөө. Эргэд уучлаарай таатай байна үзэгчтэй. Улаанбаатар Супер Квест 2024 тэмцээний финалын доголдолд хүрэх болов. За финалын шат мана Монгол улсын хоёр баг хоорондоо уучлаарай харин тоглоно. Завхан сайн скор болон Сансар гэсэн хоёр багууд хоорондоо тоглоно. За энэ хүү тоглолтыг за Солонгос улсын мана Монгол улсын шүүгчнэр тэнцэлэх юм байна. За завхан сайн скор багийн хувьд гэх юм бол за одоогийн байдлаар дөрөв тоглолт нэг хожигдсан байгаа. За нэг тоглолт 20.5 оноо дундчилж байгаа юм байна. Нийт 82 оноо авсан байгаа. Зарим сансар багаас за дөрөв тоглоод 4 хоцсон 21 оноо дундчилж байгаа. Өрсөлдөгч бүх байгаад туу гаргасан ийм өндөр амжилттай хоёр багаа тоорнд очиж байгаа даа. За хамгийн гол сонирхолтой өрсөлдөөн бол нүлээж бодтой л байна. За цагтаа шигшээ үг бол нэг багийн бүрэлдэхүүнд хүчин зүтгэж байсан Даваа Самбуугийн Дэлгэрний болон Цэрэн Баатар гэсэн хоёр тоглолтын тулааг сонирхолтой болно доо. Аанан. За энэ ч ёроо стейт гэвэл. Үнхээр гоё хийж байгаа юм аа. За доор зүрөө Цэрэн Баатар өндөр 8 зүрөө дөр нэг оноо авсан. Хоног төр тэнцсэн. Аанан. За доошо декрут өрөөлөл өгсөн. Энд амжилт. Тэдний ойлголт бол Гамбаатар давжин дээр цааш идэх юм даа тэр. Бааш идэх гэж тунсан. Ийм завхан баг өнөөдөр үнэхээр ер нь өнөөдөр жилтний тэнцээний бол 2 оноо шидэлтөө супер байна. Нөгөө талаас анд хариугаар барьсан ортолго амжилтгүй. Инх сайхан самбраа сүнгийг авлаа. Инх сайхан давжруул гарсан. Хоёрыг өөрөөр Гамбаатар давуулаад өгсөн. Гамбаатар буцаага задлсан. За юм бөмбөг торонд өрөөд ирчээ алдчихлаа. Дүлгөө. За бодтой талбараа дайраад орсон дүлгөөнд ортолгоог алдж байна. За тэгээд энэ анд хандан гаргалаа. За нэг сайн мэдээ байгаа нь үтэйч 6 сар цогцох Улаанбаатар руу оролт өгөхөд манай Монгол улс 3 баг оролцох гэсэн юм авч байна. Маш сайн мэдээ болсон. Тэгээд одоогийн байдлаар бол Улаанбаатар руу оролт зүрх за ерөөсөд дэлхийн томчууд ирнэ. Сербийн үүг гэхээр байгаа. Америкийн Майами ирнэ. За тэгээд бид юу раатан дугаараас хэлэлцлэн за Нидерландын Амстердам бас байгаа харагдаж байна. Ерөөсөө яг одоо дэлхийн бүх топ тоглогч багууд манай Монгол улс чуулахаар байгаа. За бөмбөг дундаа олсон байна. Завхан багт бөмбөг шилж байна. Тоны хэрц 4-3 оны тэргүүлтэй байгаа. Батхойр. Батхойр. За тэгжээр хордаар илүүхэн орсон. Ой хүндэр залцсан бөмбөгийн өнсөнгөө. За тоор бидний нэг Цэрэнбаатар хэсэг цааш та бие биенийхээ дагуу хамгийн ихээр нэг хоёр дагуулж таа юм бодтой байгаа хоёр. Яг тоход бас 3.4 секунд үлдсэн. Дүлгөө. Дүлгөө хоёроос явуулсан шидэл цагаар тавьсангүй. Бүгд завхан багт ирэхээр болж байна. За хоёр багийн холбосон нь мэдээж Тэрүүнээр бол мөнгө шагналт. За тэгээ хамгийн том шагналт бол одоо Улаанбаатар руу орох үүрэг тэмцээний үндсэн хэсгээс эхэлсэн. За хожигдсан баг нь урдсан шатнаас эхэлдэгээр байгаа. За Батхойр бүгд хүлээж авах шүү чизээ. Батхойр бүгд үнгээр мэдэрчжээ. Зөөр шидэлтийн хувийг нь яг найруулж байгаа бол баг балаас дэвшв үү шидэлт нь шүү дээ. За бүгний ард импортын төлөө өгч байгаа юм байна. Анан. За тааша техникийн дэмжлэгт Гамбаатар нэг удаа даваад үүтэж толгойд авсан. За. Ярдаад явсан. Бүмэг цагирахт унсангүй ахаа хоёр дахь болон жормиг оноо авлаа. Батхойр. Батхойр. За зүүн сайд степ дээр явуулсан. Батхойр Нарангирлийн Батхойр. Хүү за өстэй энэ чинь зөөс.
Тэгээд Серби Майстрович Америк Канадын Стив Зур шиг л шидэж байна даа. Шидсэн болон цагт ороод байна. Ахаад өөр гейм гомдөр бүмгэ авсан. Цагтаа бүмгүүлж авах та багцрыг цагаалсан фейк энд докторэс явах гэсэн алдаа гарлаа. Сансрууг өөрт гал та. Яа Сэрэн Баатар. Сэрэн Баатар нэг сайхан задоор мисмач юус гэж үсгэн болсон. Нэг сайхан заслаа үдэгээд задоор илүү найдвартайгаар зүрж авъя гэсэн. Тэгээд бүгд таслагдсан. Гамбаатар төгсгөл оновчгүй ихтэй өрдөх боломж. Зохон багт үлссэн. Нэг сайхан шууд аваа явуулсан шидэлтэй оновчгүй. Кадрагийн самбар. За одоо хандаа зүрнөөс нэг хэдэн дуудагийн шидэлтэй орлогууд орж ирэх уу хаа. Дош инфатер салаад гүйсэн нэг оноо. Сайхан. Зя залнуудаас автоутер болцгоо амжилтгүй. Ананд 2-оос. Ананд шилдэл амжилттай болсон. Уцаа 6-аар дээр ирсэн. За тоглолтод ороод ирсэн. Зя 6-8. Өмнө завхан багаас тоглолтод оролцсон. Сайхан. За баран дээр хүч үзсэн. Буцаа гадагдсан. Кадрагийн сэрэг заа 6-аас тэр шидсэн баха. Шидэл зэрэг төрсөнгөө. За ингээд үзэжтэй тоглолтын эхний ТВ тайм аав цэхэд гцсэн. Заанд нэг удаагийн сануулхыг авнаа. Батбаяр. Ананд. За тийг бүмгтээ доошоо дөлгөн салаад гүйцэн. Байрлын давуугаа авцсан. Энд давтгаа угаагаад гараад ирсэн. Хоёр дахь боломж мөн байдгаа. Дийлгэр нь юм. Гурав дахь боломжоор давтгах үед алдаа салгаж байгаа юм байна. Я чөлөө шидэлтийн шугамны ард дэлгэр нэмэрсэн. Шидэлт оновчтой. За, Сэрэн Баатар дээр шидэж алдаа гарсан гэж үлээж өгшгүй бай. Ахаа чүгэл дуугарсан дэр бөмбөггүй тоглогчдод алдаа гаргасан юм болов уу та? Сэрэн Баатарыг илүү алхам хийх хэрэгтэй юм шиг байна. Ананд. За бөмбөг үлдэж байгаа шууд явуулж байна. Анандын 2 оноо шидэл амжилттай болсон. Сансар багийн 9 дэх оноо. Сэрэн Баатар. Сэрэн Баатар. За дэлгэр нэмээ эсрэг үлдэж. Явсан даа зовцолгоо. Явгаж байгаа гэсэн. Гэхдээ нэмэлт чөлөөтийн шидэлтийг үүсгэхэр боллоо. Сансрогийн дүрх гэдэг. За шидэлт оновчтой болсон тоо өстөр тэнцлээ. Ананд. За Батбаяр дүндэр хамгаалт хийж байгаа юм байна. Ананд Батбаярын эсрэг. За доош инфатор бүнгээр бас Гамбаатарын эсрэг. За эс төрөмөрийн уулзсан тоххой байна. За нүгэл талаас Батбаяр дээр хоцорсон. Шууд хийцээ. Энд доголдод 3 шидэд 3 унгаад Батбаяр. Зөрөө тариг нь баргасан орлог андаас ирсэн. Шил амжилтгүй болсон дэлгэрний юм самраас бүгд бол буцаага задсан. Ан гинуда сул шийдсэн. За энэ удаа бүгд ахаа цагэр мөрөглөө. За 3 дахь удаагийн оролцох ананд байдгүй. Инфатри самбар. Бодлол баруу дэлгэр юм дүүсээс ахаа тойруулж гисэн дамжуулт анамдын тоглоо 11 дээр гинцлээ. За Батбаяр доошо өгсөн Гамбаатар нэг оноо төрвөлгийг багтаа бий болгодоо. За бүмбөг. Сансар багаас тоглолт оролцсон.
Заанд техникийн алдаагаар тургуулчих гом байна. За шүүхт юм ирсэн гэж тэгээд багц шүүх техникийн алдаагаар дургуулсан гэж. Батбаяр чөтөр шилдэг хүсэв. Заа батбаяр. А Солонгос улсад Солонгос улсын одоо KBL буюу үндэсний дэлгэц төвчсөн. Баатаргийн Солонгос сасмаг үйлчлэл буюу одоо энэ самбардаж чөтөр шилдэлтэй. Энд дэлгэцээр 3-9 гурсан өдрөд үүсгэдэг байна. За төлгөөн дээр хинч очоог бай сул шийдсэн шидэлт амжилтгүй бүгнэлтэ тэмцэл инг сайхан бүмгийг авлаа. Инг сайхан Ганбаатард гоё дамжуулт өгсөн Алха тойрволсон Цэрэнбаатар. За ойлгоцлоо үнэхээр супер байна. Төлгөөд за Инхбаатар үтэш бүмгийг авч чадсан. Өдөр их холоос алхаад давтсан давхан анус болсон төлгөөний самбар бүмгийг хаал Цэрэнбаатар галаагдсан гэдэлээ. Сайхны алдаа болж байгаа хаа сайн. Цуслаа тавьсан бол чиг төрөөд гарах хэвчтэй. Тэр их хүчтэй хандлагатай шууд мөрөвсөн. Сайн сайхан. Сайхан хоёроо ос. Нэг сайхны шидэл амжилттай 16 дахь оноо. За шүү дээ ямар өндөр гүйцэтгэлтэй байна. Захан баг. Тэгээ харахгүй формтой байна л та. Сансар багийн алдаа 6 дээр ирж байгаа. Яа дэлгэр нэм. Дүлгөө. За нэг оноо авсан. Батхойр зөвшөөрөл шилдэг рүү гарсан. Цэрэнбаатар өөрөө залаад гарсан. Цэрэнбаатар энэ дээр гарс авцсан. Батхойны алдаа болно. Зохон багийн давтгалаа. Цяна дүүний ард ирсэн. Хаа дүлгөө. Яг 13 тооног авсан. Инх сайхан. За баруун талд явсан, буцаага татсан. За шидэгсэн байна. Дэлгэр нэмээ хамгаалт их сайн болсон. За Батхойр энэ удаа хайр шидэлтэй алдсан. Игч тухгүй байдлаа шидлээ. За доор мисмач үүсцэн. Дэлгэр нэм хоёрын удаа шахаа явсан. Инх сайхан доор нь бүмгийг хацгаад. Нэг удаа даа аюулгүй боллоо. Яанад шийдэл амжилтгүй болсон дөлгөн хоёр дахь боломжоор багийнхаа 14 дахь оноог авсан 2-4 дэх тоглолт. За Аха бүмгэнд таслагдсан дөлгөө. Анад руу задлсан. Анад 2-оос 45 дээрээс тоог 16-д тэнцүүлээд буцаад оруулаад ирсэн. Ганбаатар. За энэ бүмгийг цэвэрлэегүй баха. Энэ дотгоны үйлдэл бол тооцохгүй. Бүмгийг хүч цэвэрлэегүй. Бүмг сансар баг руу шилжин. За нүүрэн шүүгч бол бүмгийн сая цэвэрлэегүй гэж үзсэн. Хоёр шүүгч санд энэ зөрөлдөх болов яаж болов. За шийдвэр хэвээр үлж байгаа манай бүмг сансар баг руу шилжин. Ананд. За бүмгийн хөл дээр залаад алдсан Ганбаатар. Ганбаатар буцаагаад инг сайхад өгсөн. Инг сайхан шууд хоёроос. Яа. Үнэхээр супер төгсгөлтэй байна. Ингээд үзвэжтэй тоглож я 2 дахь тийм та юм аав зөхиадаглаа. За 2-0 тэргүүл завхан сайн скор багийн талд байгаа дүлгөө. За өөр хоёроо шидсэн бүм хаалтанд орчлоо. Инх сайхан завчин дээрээс цааш шидгсэн нүксэн хамгаалт сайн болсон. Ганбаатар буцаан ангар дээрээс инх сайхан бүмгийг авсан. Инх сайхан 2-оос. Инх сайхан за энэ удаа шидэлтэй алдсан. Бүмний төлөө тэмцэл инх сайхан хурдан байна. Буттай талбаар орсон. За энэ дээр яг 3 тавьж гурлаад авчихлаа сайн. Дэлгэрний бүмгийг өөртөө хол залж гарч ирээд буцаад нэг оноо авсан. Инх сайхан. За задлсан Цэрэнбаатар 2-оос. Цэрэнбаатар шил байдгүй ээ дэлгэр нэмэн самбар. Инхбаатар. За инх сайхан яста боочиг нь олж энэ амгаалтан дээр зэр шийдлээ. Яа. 20 дахь оноо. Зөрөө дөлгөө Цэрэнбаатарын зэрэг дээрээ явсан. Багийнхаа нэг 18 дээр авлаа.
дахиад их сайхны гарах юм. За ерөөсөө нэг оноо одоо найдвартай нэг оноогоор явах. За кадра тусласан хамгаалалт руу очиж байгаа мэн Цэрэнбаатар дээр. Цэрэнбаатар, Цэрэнбаатар, Ганбаатар төгс нэгээр давтлага амжилтгүй бай. За дэлгэрний юм Цэрэнбаатарын эсрэг. За нэг мөргө зай гаргасан, давтлагаагаа алдсан, хоёр дахь боломжийг үүсгэсэн. Дөлгөө 2-0 45 дээрээс шидэл амжилттай олсон. Хоёр дахь оноо олсон. Ямар гоё тоглолт вэ? Хоёр дээр тэнцүү. За айл хэл нэг оноо авсан шууд хойчлоо. Энэ бол үнцэг цагаас төрүүлээ дуусна. Нэг сайхан. За дэлгэрний мэсрэг давтлагын секунд дуусч байгаа. Хөөргсөн бөбөг сам яа их үзүүтэ гараад ирсэн. Эхватер бөмбөгийг авсан. За дэлгэрний мэндэр Ганбаатар дээр мөргөд явсан. Бөбөг яугасан их сайхан хоёроо шидчих гоо байл. Их сайхан шидсэн. Хоёр оноо шидэл амжилттай болсон. За яст үнэхээр дөрөнг шатаалаа та энэ тоглолтод. Дөрөв удаагаа хийлээ. Яа за яст үнэхээр зоригч шидлээ тэгээд маш чухал мөчтэй то 20 дөр тэнцүү төрүүлээд нэг оноо авсан баг нь. Гэхдээ их сайхан. За яст үнэхээр зоригч шидр гаргаад Загсдраа үзэгчтэй. FIFA 3-3 Улаанбаатар Super Quest 2024 тэмцээний авраг багаар завхан сайн скор баг шалгарч байна. За харин удаах байр буюу дэд байр нь сансар баг манд тодорч байна аа үзэгчтэй. За нэг сайн мэдээ гэх юм бол манай Монгол улсаас 3 баг Улаанбаатар World Tour тэмцээний эрхийг авлаа. Оролцох эрхтэй боллоо. Энэ бол маш сайн мэдээ. Тэгээ 2 өдрийн турш бид бүгдээ хамтдаа үзэж та бүхэнтэй баярлалаа. За хэсэг хугацааны дараа манай талбайн сэтгүүлч энэ тоглолтын шилдэгтэй та бүхэнд уулзлаа.
олонсын одоо тавцанд гарах боломж нь хүн бүрд нээлттэй гэдгийг харуулж байна. Танд баярлалаа.